За сайн байна уу өдрийн мэнд төргий. Танаа тооны нэвтрүүлэг эхэлж байна. Энд нэг хүн энэ хүнийд очих хонох юм би. Энэ хүнтэй уулзна. За тэгээд ороод юм ойлгомжтой болох. Сайн байна уу? Сайн байна уу? За ажил дээр сайн уу? Би ч гэдэг. Юу хийж байна? Юу кофе уу? Тийм. Тийм. Сүмс үү? Э? За за за. Хойдны амгасан байгаа ба. Юу лээ? Юу гэдэг вэ? Сайн уу? Сайн. Тэр 7 жилийн өмнө юм ярьсан байна. Үгүй бол таал над таамсан шүү дээ. Харин тий? Аа харин тий та намайг амсан. Цаг хугацаач. Болсон гоо тэгэл. Явал хэлээ. Аа. Ойрдөөс аль дээр хонжоно? Аа ханаал яваалаа. Тэг. Хамгийн сүүлд цирк дээр хонсон байж тээ. Тийм нөгөө баха арслан барт. За явах уу? Хаашаа? Нөгөө амсаа сараа. Тийм. Би билээ. Яасан бэ? Яасан бэ? Тоо уучир чухал нөгөө ирж ах чинь зүгээрс байгаад сүүлд нэг олгоцсон ш тойло хааны идэр гээд. Тэгээ би бодлоо яваад исэн багхай. Хааш явах вэ? Оо харин тэгэл манад л очиж штий. Тийм. Өнөө би шок хийлээ. Та ч одоо дандаа айл танаадах юм штий. Би одоо бүр таны өмтөр гэж одоо фэн штий. Одоо тэгээд хойло наамсан ясараа ирэх үн хэлсэндээ хойло явна. За за яа тэгэл гэрлөө тий. Тий гэрлөө. Сар шинд өгч юм тий. Тийм. Цагаан сар өмнө ажиллаж байгаа үстэй. Хагцсан уу? Яг хоо ер нь анаах нэг цагаан сар нэг хийдэг ус. Залуу юм чи. Юу юу гэсэн үү? Аавэж, аавэж. Аавэж байгаад гэсэн бас нэг 3 өргөөр өрөн шүү дээ. А тий 3 өргөөрөөд нэг. Тэгээд нэг ясуу өндөр чанаа. Одоо өдөр чи одоо энэ ясуу зэж авч явах хүмүүс юм чи. Тийм байх яг хоо. За яв. За. За амжилт амжилт. Амжилт. Та нар ингээд бүр бонд нэг тал байсан юм. За амжилт. За амжилт. Ямар ажил ярив сая? Ямар ажил ярив? Маш их ажил ярина гэсэн. Тэгээд маш өрөдөд хүрэл ирсэн. Тийм үү? Тий. Аха. Ажил маш чухал ажил байж. За үлээ. Костюм ус юм бас гой зөгтэй юм шүү дээ. А? Костюм ус юм бас гой зөгтэй юм шүү дээ. Өөрөө чинь. Олж авах гэж өстө олт утас ч олдохгүй юм шүү дээ байхгүй. Аа зүгээр 19:50 л байж идэв шүү дээ. 19:50 байх. Зүгээр лавлах мал авдаг талхан дөрөв гэхэл зүгээр шууд өгчтэй юм шүү дээ. Тийм үү? Тий. За манай гэрд энэ машин аргаа. За, хойдоо сууж байгаа. За сууж. Хойдоо хань сууж байгаа бодё. Тэгээд камерын хатууч өндөр амар. Би ингээд бостой байгаа шүү дээ. Гац. Ийм шүү. За. Юу вэ? Юу вэ? Дараачийн дугаарт танаад. Танаад. Ерөөсөө танаад. Танаа таны. Манай дууны гэрлээ юу? Болно асуулгүй. Таны гэртээ орно гэдэг бол. Танаа таннаа хоёла. Нэрээс замын хоол гэдэг нэр хайш явах юм. Орхо орхо. Энэ зайс орчод ирэх. За хаз. Та нар бүгдээрээ нэг тал юм байна те. Ер нь бол. За за гэхдээ. Зайсан. Одоо үнэс ууш тэгэл биед ааж явна штэ. Биед ааж гэсэн үг лээ. Бүх юм дээр биед ааж явна штэ. Та ч одоо айлд очил хоол унд идэд гэдэг үстэ. Тийм байхгүй. Нөгөө 7 жилийн өмнө хэлсэн үгээ мартаг үзтэй. Тийм танаа тань хэлсэн. Яг тэгэхэд бол олон сэтгүүлчтэй би яг очсны таныг яг онцноос буугаад яг хамгийн анхны буунгуудаа хөвлийн багварлыг би амар сайн санаж энэ баян холж чуудалт. Тэгэд би ерөөс ганцхан зоригтой байцсан. Шууд эндээс чин дагаал гэрчтэй очиж чанахыг. Юу бүр яг пүүгээтэй мшактайгаа явж исэн.
Та тэгэхэд яг би бүр тодсон чинь. Хоёулаа дараа болъё. Гэхдээ хоногтой дах дэхтийн нөмрөөд хэр хоног гэж хэлсэн. Би одоо бүр тодсон чинь. Тийм үү? Тэгсэн. За одоо бие давш за. Энд тэгрэл явна. Тэгрэл явна. Бие данаа дан. Асуудалгүй. Гэхдээ яг хаашаа явах вэ? Шууд болчих шүү. Зайсан. Зайсан. Зайсан шүү. Чи санагдаад байгаа юм да. Ямаг. Зайсан, зайсан. Зайсан. За. Ингээд яваад зайсан чинь. Дөрөв бол айлд очиод хоол идчихэл, хоолыг нэг идчихэл, баг юм ирж гараа явчихсан шүү дээ. Тэр л бас нэг жоохон зогцлоо зогцох юм. Жоохон нэвтрүүлгийн энэ юу байж магадгүй. Гэтэ үзэж байгаа хүмүүс бас болохгүй. Алтан дөрөв одоо яахлаар айлд очиод нэвтрүүлэг хийгээд, хоноод, хоол идчихээ тэгээд нүрэв гаад шигээд бага явчихдээ бэ гэдэг байгаа юм байна. Монгол айл ийм бай. Би хамаагүй юм хийж чадна. Ер нь би бол хэлсэндээ би хийж чаддгаа чадна. Чадхгүйгээ чадхгүй гэн. Гэтэ гол нь Монгол айл өөрөө зочноор юм хийлэх дурггүй угаас тийм бил. Үгүй байжээ. Зочломтгой зан. Байжээ. Бид нар өөрсдөө хий чинь. Монголын үгэнд хэлээ. Бид нар өөрөө хэлчихнэ. Тэгүр чи дугаав. Хүн нэрээ тоогсод байв гэж. Тийм. Учраас муугаа харуулах дурггүй. Тийм. Нөгөө хар сарныг амраа дах үгэнд хэлсэн. Тэрийг авчих юмсан. Үгэн тэрийг хэрэг болно доо. Тэрийг үгэнд хэлсэн үү? Чон дах уу? Тийм. Чон дахыг 40 хүрсэн хүн өмсдөг гэсэн шүү дээ. 40 хүрсэн шүү дээ. Би үрээгүй шүү дээ. Өө би залуу шүү дээ. Хэд оны хүн бэ? Хэд оны хүн? Залуу хүн би. Би ч манай 40 төм болов гэж бодоод байсан шүү дээ. Яа л яг. Тэгээд зөв хий нас масаа нэмээ явчих дээ хөө. Тэгээд зоцохгүй юм байна. 35 тань биш. Зоцохгүй юм. Тэгээд амраач одоо хар бага ил дахтагтай өмсч бол оо гэдээсэн юм шүү дээ. Тэр ч одоо 40 хүрсэн үү тэгээд. Одоо хүрсэн байгаа л та. Амраах бол 40 хүрсэн шүү дээ. Хүрсэн шүү дээ. Хуцмалц жоох мяар бол зүгээр өстэ. Манай төрөг ихнэр хин гэдэг лээ. Төрөг таны ихнэр чи юм лээ. Оюун гэрлээ. Уучлаарай. Таны хүний чи костюм жоох муухай болж магадгүй. Ийм зөвлөгөөнд өгчөөрэй. Сайхан хамт яваад сайхан ирнэ. Оюун гэрлээ. 7 жил хүлээсэн шүү. Одоо би юунаас гарч штэ. Шокнус уу? Ингээ халагдахад бас л. Тэгвэл төрөө надаас дүү дөрөв дүү. Тийм. Дөрөвч нь хулгантай юм ба шүү дээ. Тийм. Хармаа үзэд өөрч чадсан юм ба шүү дээ. Тийм баг. Оо, ивэл. Тийм. Та бид чи ивэл юм ба шүү дээ. Ивэл, ивэл, юу ярьж байна? Солиотой ивэл аахгүй юу? Тийм байх. Хойлооч ганцхан нийлхэндээ. Ямар ч юмсэн 7 жилийн өмнөх хойлон гэж ярьсан нэг юм байгаа. Би бол тэрэндээ хүрх гэж хичээж 7 жил болсон юм. 7 жил гэдэг чинь бас баггүй хугацаа байна. Нүдэрхийн зур өнгөрч байна. За тэг хойлоо бус цараага баяр ангад очихсан хуучлаа да, тийм ээ. Тэгээ, тэгээ. Тэгээ, сайхан байна. Үх! Хей! Маш шокдос гарцсан. Сайхан байна. Амар шокнт хийсэн шүү. Айсна уу? Юу вэ гэж бодсон уу? Би юу вэ гэж бодсон юм. Яаж юм болдоо гэж бодсон. Пад гэж араас нуруунаас нь цогхоод тэгээд алгатахад яаж нэг эргэл. Энэ бол цэвэр. За би бүх юм энэ очиж байгаа гэж зэ. Одоо айгүй гойгоо үйл явдаад өрнөх баха. Монголын улс төвчөө Монгол улс байгуулагдсан. Ер нь бидний өвөг дээдсэн Алтан ураг. Бид одоо үлгэдэж үйлсэн. Хэрлэн гол их. Хэрлэн гол их. Бурхан Алдууны одоо өвөр юм. Тийм, босог. Тэнгэрийн даван дээр ирсэн байна. Ингээд ирсэн байна. Саар чинь тий. 5-6 цагийн өмнө Улаанбаатар хотод явсан юм шүү дээ. Одоо хופцаа юмсан байлаа тэхөө. За. Би одоо шууд аваад ирсэн. За, энийг өмсөн шүү за. Энийг өмсөж юм даа. Энэ доогоор энийг өмсөн шүү бас за. За. Өмсөж. Одоо арайш бас нэг хотын үнийг шууд хэрэгсэн. Бизнес яри гэж авчираад. Бизнес яри гэдэг ингээд аваад ирсэн байгаа. За, одоо хэдүүл өтгөх хацрлага очно.
За. Тэгвэл тэмцэнээ сайхан. Анхлаа нэг 7 жил хүлээсэн юм ярина да. За. Тэхүү. Тэгье. Хүүтэн байна те. Би ч гэсэн авцсан. Яг үнэн дээ л дээ. Хүүтэн байгаа үстэ. Аа хүүтэн. Одоо яг ядарч байна. Тэ. Аргагүй. Ий. Одоо баяанга өнөөдөр сайхан өдөр гэж шүү. Сайхан байна уу? Аа. Жохон юу байна уу юу? Гэнэ уу? Аа. За нэг юм ирхөө. Одоо тэгээд одоо ингээд бие тулгаа бүтээгдчихэж байгаа юм шүү. Тэ. Өглөө бол нэлээд комби зохиож авчирсан шүү дээ өөрөө чи. Бизнес хийгээ тэ. Өглөө бол нэлээд цочоотой байсан. Сайн замдуур юу бодож яв? Хааш явах вэ? Би нэг дорны талаа нэрийн үнхрийн ирээн цавар явах юм баг л гэж бодчихсон шүү дээ. Жохон аа тэ. Ирээн цав арай л холтцсан юм аа. Уг нь явъя гэж бодсон. Тийм. Гэтэ За хоёул одоо ингэж энэний харлуу ингэж хэрлэн гол осч хэрлэн гол их хөнгөсч хоёул одоо ингэж тоор завхаад энтэл амиг өрөөд яш өгсөн тоо Монгол туурхт их шүтээр тийм бурхан алдааны үрд орч байна отгөлн сайхан байна тий хоёул бол одоо сар шинэ одоо ихэнд олон айлын хоймөрт хоёлаа очрон золгоно тийм Эдэрсэн бас тий бас хэрэг хүн хэрэг хүн дээр ажил хийн хоёлаа тэгин тий одоо тэр хотод байдаг халуун гэрт бол биш шүү дээ найз минь Багийн даваг гараа ишээч аа эмхтэй хүн гадны шахааны юм юу даулаа гэдэг тий үгүй босхын даваа эмхтэй хүн эндээс хойш хойш явж болохгүй ишээ явж болохгүй тэгэхээр босхынгийн даваа гэж одоо ишээч одоо ер нь их хорёо гэж одоо ийсе ишээ гад болохгүй шүү дээ эмхтэй хүн бол одоо жи ёсч удаг гэж юм байх шүү дээ бас энэний хамаагүй хэлэхэр хүмүүс өгд юм ер нь бол хамаагүй шиг хүн гаргадагчгүй. Ийм бол бид нар яг хуу зүгээр 30 цаг тус бид нар бас өгдөөц. Тэгээд овгоос хүндлээд сүвшрэлтэй болоод одоо ингэ зөрөөд ирч байгаа юм л да. Тэр энэ чинь Монгол хүний нэг бахархал шүү дээ. 1000-ны түүхэнд одоо нэгэр өчгдсөн, дэлхийд өчгдсөн их хааны мань одоо ялчгүй хоймор шүү дээ. Энэ нутаг. Тэр бид тэр үгээр л зөвхөн бахархаад байдаг. Эргээд бид бахархалгүй яах вэ? Эргээд бид нар яах вэ? Юу вэ? Ямар амгшил вэ? Ямар одоо үр сад вэ гэдэг бид нар болоо зүг утгаараа өсөлхийд харуулах хэрэгтэй гэж бодож байгаа. Ер нь тэрний төлөө явж байгаа шүү дээ. Монгол гэж 6 хүн дотор ингээл чангараал гэдэг мөртлөө яаж гарах вэ гэдэг сайн бодох хэрэгтэй. Надгийн надсан хогот вэ тийм ээ? Тэгээ. За яах вэ лээ? Одоо ч би ер нь бэлэн болчихсон шүү. Аа, дэвээ явчлаа шин наач яст. Одоо эсний юм зүгээр. Гэхдээ яг хотод бас амьд үгүйсэн зангаар авчих яах вэ? Энийг яах юм бэ? Энийг бас авчих яах юм бэ? Ийм муухай байгаа шүү. Тий. Курд хүмүүстэй авч явахгүй болохгүй. Энд итгэж сайн юм чи одоо. Тий. За за ёо. За морди морди. За. Сайхан биш үү? Юу гэж вэ? За яаж шасуу? Замдуу жоо. Мага цай мэдэхгүй сайхан болчихлоо. Чи дулаа авцгаахгүй юу? Дулаа авцгаахгүй таны гутлын өмсөд талныхаа бүйнд болж штт. Чиний сайхан нэг сайхан очлоод угаах. Энд алё. Ана хоошрон би шинэ 2-3 хоошор таллаад өгчээ заа юу. За. Ингээд өрөөд ицөө. За. За, ойлоо нэг хэрийн хүн хийгүү. Хэрийн хүн хийгүү. Сайн маа уу, сайхан уу. Ай. 7 жил хүлээсэн цай ямар амт вэ? Янзый. Хм. Ээжийн цай шиг л байна. Аврагын цай шүү дээ. Аврагын цай.
сайхан байна, сайхан байна. Хаяр ингэж их явдгүй. Хаяал явд чи тэр нь бол өнийхөө хоор явна шүү. Тийм ба. Аа. Гэтэ яг тэ таад Японоос ирээд юу нудж байгаа. Японд байхдаа бол Пойли хөслөлийн инкинсэн ийм сайхан ингэж ял гал дээр хангалт хийгээ бараадаад. Ингээс ах утаа өнөрлээд суухыг хамгийн хүслэн байсан юм зү дээ. Үгүй ээ. Би нэг тэр жил тэгж үзсэн шүү дээ. Аа бохрын өнөр үрд сайхан өсөж исэн гэж хэлсэн шүү дээ. Утгаа санаад. Аа. Анчмаг ихтэй үсээ ярьсан гэдэг үг ярьж ирсэн. Хоёлоо ч их том хайрхны өмнө ир цайлж шүү дээ. Хилээд яггүй. Аа. Нөгөө дахмах өмсөгөөд өсөн нөхөрч харин өөр өгөрт өмсөвч. Нөгөө дахаа өдрөө цанаасаа. За. Энийг юмс. Наа дахиад чаа өдөрсөн. Аа. Наад нэг болоор Европ юм а тайлаач. Болоор Европ юм аа юу? Тэгтээ наад чи манай нэг сайн найз хийж өгсөн шүү. Гайгүй л өгөө. Оо заасагаас ууч. Одоо нэг малгай тавьчих хэвтэй хэн байна даа. За яг ингэсэн. Ани нэг малгай байна уу? Чао малгай өгөөч. Тэгээ. Шинэ малгай аа. Хөндлөн хөндлөн байр. Ээ тэг өвсч. За зүт. За зингээ бүр янз юм болсон. За жоохон идчихэл дээ ойлоо. Идэнгээ. Ойлж ярих хугацаа их хөн жоохон идэ. Замд нилээ ядарлаа ш. Би л ядарснаа ч үтсэнгөө. Хаа өрхөл гэж отсоор яваад. Босхын даван дээр ирээд тэнгэр босоо тэнгэрийн даван дээр ирээд. Гэтэрэн замдаа юу гай шавхнаас гарсан л да. Өглөө нилээ шоохтой байсан шүү. Гайхсан. Аа? Гайхсан. Би нөгөө л нөгөө өвөл бол өвөл ингээл ээжлэл үлэр цалигдал өвөл болдог. Би чамаа боддог байхгүй юу? Та нөгөө амалцсан юм аа яа гэв юм бэ? Аа. Тэгээ яах вэ зүгээр. Өөр чи нэг сюрприз хийхээс. Аа. Сюрприз хийгээ тэгээд. Энэ маань таалагдж байна. Та боддоо. Миний бахархал. Монголын бахархал. Аврагтай би энд ингээд энэ хайрхны энэ үрт тантай тав уу солиод ингээд суун гэдэг бол сюрприз байхгүй үсттэй. Гэхдээ 7 жил та хүлээсэн гин. Тэгээ 7 жил хүлээлээ. Тэгээ хамгийн гол нь чи чи айлд очиж яваад айлд очиж ханаад яах вэ? Яг зүгээр ойлгоно. Айл болгон чамаг бол алтан дөрөвгээд оруулна. Тэгтээ бас тэгмэргүй шүү дээ. Миний хувьд бол ойлоо нэг амсан өсөр нэг итгэн шиг нэг чамдах нөмрөөд ир усуд байна да нэг. Боожготой усуд байна да нэг. Итгэн шиг нэг суугаад бас нэг яргал зовлонгоо хол яриа тийм ээ хөө. Би тэрийг л хүсчихсэн байхгүй. Тэгээд 7 жил үлгээгүй шүү. Ерэн зүгээр би танд дээр яваад очихмаар байсан. Өргөж өгөө. Яг үнэндээ бол өвөл болохоор боддог байхгүй. Нөгөө амсан юм чинь яач хаадаг гэж одоо би чинь бас нөгөө айхтар шттэ нөгөө хэлсэн юмда байх гэж хичээдэг ер хүний нэг ер хүн ч тий. За яг одоо тийм ээ нэг болох гэж байгаа л юм л байх тий. Өвөл болоод юм уу надад нэг амсан да гэдг нь надад амсан гэж амлуусан хүн илүү их санддаг байх. Тэгээд танд дээр яваад чи ихлээр ерэн зүгээр ингээ танаас хүмүүс ингээ жоох ингээ зүрхшээгээд харьцахаас зүрхшээгээд гэдэг юм шиг санагдтуу юм. Би яг тэдний нэг нь аа. Тэгээ ер нь бол бас айчим шиг. Ай. Гэх болоо. Яг үндэ ойлгоод байна шүү дээ. Гуйлахгүйсэн хүмүүс л хэрэгтэй. Тэр бол бас ойлгох хүн байна тийм ээ. Бас нэг ойлгохгүй байна. Тэгээд тэр болгон дор чи уулзах гэж хэцүү шүү дээ. Би ч бас нэг амьдрал хөөж байгаа хүн байна тийм ээ. Яг уу илүүчлэх сэтгэлгээ байлгүй л яг уу тусал дэмжих тэгээд тэрнээс илүү юм хүсэж байгаа юм шүү дээ. Одоо энэ сошиал гэдэг юм сайхан болсон байна л да. Тэгээд санд бодлоо сайхан шүлэлтэй илэрхийлдэг үзэл бодол. Тэм учраас хүмүүс бол яаж хандах нь одоо тэгэл тухайн хүний л одоо бодож байгаа л характераас юм айлхгүй тэгж боддог юм аа л боддог бах. Тэрнээс биш нэг айлгаж чигдээд хүн бол биш. Хүний дотоод сэтгэлийг нь илэрхийлэл өөрийгөө ялан дийлэн гэсэн тэм характер чи хүмүүс нэг лизер дамжаад их төгсөн болно гэж бодчих юм л дээ. Яг нь зүгээр тэрнээс л нялцсан хүн бол биш л те. Од гэвэл. Яг тэ Монголд ингээд од тэргээл яах юм. Гэхдээ миний бодлоор бол одыг дэлхий харддаг. Хойлонгийн харж байгаа одыг
жаг ширэг чарж байгаа, Вилл Смит чарж байгаа, Шавс нэгэр чарж байгаа, Селин Дион чарж байгаа. Тэдгээр оддгийг бол бүгд харж байгаа. Би бүгдээр нь уулзсан шээ. Харин тийм болохоор би хэлж байгаа, нэр дурдж байгаа. Ганцхан Монголын од, ганцхан Монголдоо л харна. Тэр од биш. Таавал дэлхийн од. Гүүгүү, тэр талаараа биш л дээ. Яг зөвхөн жоохон арай илүү танигдсан байхгүй юу? Сая би нөгөө Спилберг биш дээ тий. Одоо кино, одоо Холливуудын одоо. За. Стивен Спилбергтэй би Бээжинд явж байгаад Alibaba Group-ийн ерөнхийлөгч Жак Ма ч одоо бас гайгүй сайхан хүндэлтэй эрхэмж явдаг хүн юм. Найз гэх юм уу та. Одоо ах брат гэдэг юм уу тийм ээ. Тэгээд уулзсан Бээжинд тэр нэг компани дээр нэг Alibaba Pictures болон тэр нөгөө Спилбергийн нэг компанийн хамтын ажиллагааны нэг юм санамж юм шиг тийм нэг церемони болсон юм. Тэрэн дээр нөгөө юу яагаад Спилбергт анх удаа уулзсан. Би ингээд намайг танилцуулаад энэ миний найз Монголын асал шүүрэг гэж одоо сумо гранд чемпион гэж хэлээд. Өө би чамайг харж ирсэн шүү дээ, үзэж ирсэн шүү дээ гэж хэлсэн надад. Бодлоогүй би чамд зургийг үзүүлэхгүй хамт болсон. Гэхдээ худлаа биш би итгэж байгаа угаасаа юусэн. Тэгэр бол л өштэй. Тэр хүмүүс одоо тэр хүмүүс одоо найруулагч тэр тусмаа би боддог байхгүй. Кино найруулагч бол бүх хүний одоо тийм одоо бүх биш одоо бүгдээр нэгсэн утгаараа бүх биш. Одоо бүх хүмүүсийн одоо үйл хөдөл ингээд хар шинждэг юм шиг байгаа юм. Тэгээ тэн дээр нэг бүх барилдаад ингээд яж хад бол намайг харсан байгаа байхгүй. Тэгээ одоо ярьж байгаа. Одоо юу хийж гисэн би зодог тайлсан гэдэг. Okay. Very nice to meet you гэж байгаа байхгүй. А watching TV гэж байгаа байхгүй. Намайг харсан л байгаа байхгүй. Сумогийн амьдрал хэдий дуусан ч гэсэн надад бол шинэ амьдрал эхэлж одоо Японоор бол Дай Нино Джинсэй гэж хэлдэг. Тэрийг нь монголоор махчлал хоёр дахь амьдрал гэсэн үг л дээ. Тэр яг хөрсөн дээр буух гэж бас хэцүү шүү дээ. Тэгвэл одоо бол харьцангуй бас нэг юм нөгөө барилдаан дээр гардаг сэтгэлөө шүү дээ тий. Нөгөө эмоц чинь бас нэг энэ нөгөө нийгэм тал руугаа яг энэ хөрсөн дээр буугаад илүү их энийг бүтээчгийн сан энийг одоо нөгөө хийчгийн сан энийг Монголд эргээд үлдэн шүү дээ. Ажлын байраас хавлал зөндөл юм байна шүү дээ. Энэ юм руу их оролцоод эхэлж байгаа. Энийг сайн таллаа. Хүн ч бас нэг юм хүсэл мөрөөдөлтэй байх хэрэгтэй тий. Ер нь бол монголчууд биднэрт их гоё тэмүүлэл их гоё монголчуудыг ирэлж өгч үзсэн хүмүүсийн нэг нь таяалтч хүмүн шүү дээ. Мөн би бүр бодохдоо ганцхан дивжэн дээр ингээд ингэж байгаадаа биш. Таныг удаа төрүүлчээ тэнгэр тэтгэж газар дивэгдсэн монголчуудаа. Авар нь олон удаа төрүүлнэ гэд ойлж ахад бид нар ард чинь байна. Бид нар ч бас хийж байна гэсэн тийм хүсэл хүн төрдөг. Олимпийн авраг ингээд төрөхөд бид нар дээрээ бид нар чи юм бэлээ бид нар ч бас хийчих хэвээр гэдэг энэ тэмүүллийг та нар л өгч өгдөг бид нарт. Тэр хэр бадрангуй үзлийг ямар хүмүүс нүгэд байгаа. Та нар өгч шүү дээ. Улс орныхоо өгч гинөө. Үгүй. Өөр салбарынхаа өгч гинөө. Үгүй. Үгүй. Урлаг соёлынхаа мал өгч. Тэхээр өгч. Тэхээр өгч шүү дээ. Одоо би зүгээр гавьяг нь үл гэж хэлэхгүй. Тэгэхээр дөрөв төрлийн дээд гавьяа авцсан. А тэр хүмүүсийнхаа явдал суудлыг ч юм уу тэр хүн чинь бас үүргээ үзсэн байхгүй юу? Үүргээ. Иргэн хүнийхээ үүргээ. Тийм ээ. Монгол хүнийхээ үүргийг тийм. Төвшин баяр аваргыг 8 онд би агуу бас энийг одоо хинч яриг байгаа л да. Энэ бадрангуй үзлийн талаар ярих гэдэг нь шүү дээ тийм. Би өөрийгөө магтахгүй. Эхлээд дүргүй мэдж байгаа. Төвшин баяр аварга 2006 онд билүүдээ гарч ирж исэн төвшин баяр гээд нэмэх хасгацууд нэг цалуу гарч ирж байна гээд. Миний явсны дараа жудад орсон баг. Би жуугын жудаг их шүү дээ. Тэгээд Америкт усан дэлхийн цомд жиндээ хүрэл медаль авчихсан билүү дөрөвт орчихсан билүү хүрэл медаль авчихсан баг. Тэгээ би тэрийг урд жилийнх нь 9 сарын башуугийн үеэр би төвшин баяр гэдэг хүний нэрийг анх сонсоод баанаста оо залуу гарч иж байгаа юм байна л гэхэд тэг бодчихсон баггүй юу. Тэгээд тэр нэг хөлөө боцсон барилдаан тэр 9 сарын башуугаар би интернетээс харж тэн замын зургуудыг ухаж үзчихсэн. Тухайн үед интернет ч бас нэг мэдээлэл ховор байсан шүү дээ.
Америкт байсан монголчуудын тэр сайт майтас авч ирсэн баг. Тэгээд төвшин баяр гэдэг нэр орж ирсэн баггүй юу? Тэгээд тэр жилийн олимпийн хувцсыг би спонсор болсон юм. Монголын үндэсний баг тэмцээний хувцсыг мизнөөр тийм. Тэгээд тэгж яхад цирктэй гардуулж ирсэн. Тэхэд сумын озор ах маань чөлөөтэй. Өөрөө чөлөөтэй хүн. А манай сэржүдөө ах маань боксыг би жудоо гэ тамирчтай бид гур хувааж авч ирсэн баггүй юу? Гардуулна гэд. Тэгээд ингээл чөлөө техник өгөөл тэгэл жудоогийн хөгөл. Тэгээд би ингээд тамирчтай гаргаж ирээд одоо баг манайх бол үндэ бол 2004 онд би нэг мизнугаар хангаж эхлэв. Тэгээд ер нь лаг хувцтай болж эхэлсэн шүү дээ. Тэрний өмнө бол өстой гуйлгын хувцас хэцүү шүү дээ. Ястаа уужлаараа шүү. Би нэг төвшин байр гэдгээ санаад явж байгаа байхгүй юу? Тэгээд ингээд шагналаа өгөөд ингээд шагн биш ээ нөгөө сет хувцсан. Том цүнхтэй хувцсан нөгөө л за алтан медальтай ингээд би алтан медаль мөрөөдж байгаа шүү дээ. Заавал авчираасаа тэр бус тэр дэмжиж байгаа юм нар чинь одоо хэн болгонд сайн барилдаасаа Монголын нэр гаргасаа спонсор тэгж ойлгож байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан байхгүй. Би өөрөө тамирч нөгөө зовж хөлсийг гаргаж байгаа хүн чинь тэр жоохон илүү гарсан юмар бослог боёо хийж байгаа байхгүй. За ингээд бэлгийн юу шагналын нөгөө шагнал биш ээ нөгөө шагнал гэх юм бас гой бэлгтэй юм а тий. Ингээд нөгөө сет хувцсан нөгөө л бүрэн хувцсан нөгөө л тэгээ өгөөд уусан чинь бийлж байгаа. Нөгөө төвшин баяр нь хаана байна гэсэн байхгүй. Төвшин авраг одоо энийг санд Тэгсэн чи би буцаж очиод замынд сайн барилдаарай. Алтан медаль авчираа гэж би хэлжсэн шүү дээ. 8 сарын хэдэн л 10 дэл үүтэй. Тэгээ бүр зурж очиж мэдхгүй төвшин баярыг мартацсан явж байгаа. Гин төвшин баярыг мэд хараагүй уулзаагүй очиод за тэгээ чи сайн барилдаарай гэж. Тэгээ алтан медаль нэг хуцаа ол өгсөн байсан. Өнгөрөө өгсөн тэгээ буцаж очиод та. Тий. Аа. Тийм болжсэн байна. Намаг анх төрүүлж яхад манай одоо танд наг зах тэгжсэн юм аа. Гурагш хотын дараа монголчуудыг баярлууллаа гэж хэлсэн гэж байна. Монгол хүн анх сонсорд нисээд тэгээд дараа нь анхны авраг болоод ингээд анхны төрөө аваад хүмүүс баярласан гэж. Тэгээд тэрний дараа төвшин баяр авраг гэж хэлж байгаа байхгүй юу? Төвшин баярыг бол илүү их нөгөө одоо нөгөө олимп гэдэг юмнаас чинь алтан медаль бүр алтан медаль шүү дээ. Тэг чи нөгөө санжийн нэг айхтрын болоод 7 сарын 1-ний дараа болсон уур амьсгалыг чинь ямар сайхан болгож өгсөн бэлээ. Ив нэгдэл гэдэг чинь бэ спортын л даа. Тэгээ төвшин баяр аврагын хувьд бол би зүгээр миний дүүлдэ бид нар цухтаа бэлтгэл хийдэг саяхан үйлдэл гэж зөв түүх үргээ гүйтгсэн нөгөө гайхалтай та 16 настайдаа 100 доллартай Японыг зорьсон арлын Японыг зорьсон тий бид нар түүхэндээ арлын Японыг ерхийдөө бол яг түүхээр нь ярих юм бол их тийм одоо энэ хайрхны өвөрт ярих юм бол бид нар бас дайлар мордчил явсан устгаа ицсэн шүү дээ наад иргэн тий тэгээд тэгээ би тэр түүхч юм бас их сонин шүү дээ. Миний анхны дөрөв чинь тэр Хувлын хааны цэрэг буусан иргэн хажууд байж шүү дээ. Кюшу башад болдог. Тийм үү? Тийм шүү дээ. Их сонирхолтой. Танаа тань. Ба, энэ зэрэг. Гайхамшигтай шүү дээ. Хатын хүмүүс дээж тусахгүй шүү. Арай мууяа. Сэ өнгөцөө. Бос. Ясыг онтдээ бос. Шагналын хайшаа ингэж та хэлж байна. Гэхдээ та уусан гавья тамирч хөдөлмөрийн баатар. Гэхдээ та дивжен дээр маш олон ачааг үүрээд маш том өөдөө өөрөөсөө том том битэр бүхчүүдийг ялж явлаа. Орон дээр өөрч явлаа. Гавья тамирчин гэдэг энэ хүнд цалинг юм үүрч явах нь хэрэг хүнд өөр юм. Аа тэг хэцүү шүү дээ. Оо бас тэг бас хөрхөөрхөн гимигийн юм хийсэн зайл. Энэ бол төм мэдж байгаа шүү дээ. Ян занзар бичигдээл тэгээд өөрөө болохоор их харамсах юм да. Тэгээд одоо өөрөө сайхан зөвцдөөд чөктөөхөн сайхан хүм болох гол үзэл шүү дээ. За чин энэгээ болцсон. Болцсон. Болцсоо хайсан шүү дээ. Болтгол юм байлээ. Сайхан үүсэн бүтд юм байлээ. Жохон эртхэн болдгоо байж дээ ч юм уу. Эсвэл яах вэ? Яг гэхдээ одоо болдгоо гэдэг чинь бүр нэг Аабайгаа бүр ингэсэн үг шүү дээ ерэн зүгээр. Яах яах. Зам зөөргөрөл зураг төөргөрөл явж байгаа байлгүй. Тэгээ би олон залуучуудаа бас энэ талаар бас нэг хэлж энэ дэми юмнаас холдох хэрэгтэй гэдэг бас үлгэр санагддаг байхгүй. Тэгээ ер нь бол хамгийн муу муха юм л тэр идэ ундагч наач явдгий. Тэгээ уучраас бол би бол болсоо. Яг ийм юмнаас одоо унж байгаа хүмүүс өндөө байга. Би энэ залуучуудад зориулаад хэлэхэд байна шүү дээ. Хүн гэдэг юм чинь авд яваа насанд ав ээждээ хэрхэлнэ.
хань ижилдээ ирхэлнэ. Үр хөөхдөө ирхэлнэ. Тэдний хавганд бол ордгоо байхгүй юу? Хүн хиний үгэнд орно гэж. Найд зүгт. Авиж дээр ирхлээд худлаарч. Таастаа дуухгүй ч юм уу тий. Энэ яг бодит Монгол дуу амьдрал шүү. Хэлтэн дөрөв энийг сайн сонсор. Хүн их нэртэй худлаа хэл. За огш нь одоо бас дуухгүй. Гэхдээ тэгэд худлаа л яддаг шүү дээ тий. Яг энийг туулаад ирсэн байхгүй. Тэгэд ингэнгүүт хөв хөндлөнгийн найз. Тэр найз бол ямар ч найз аж болно. Дотны найз аж болно. А эсвэл зүгээр минутай найз аж болно. Тэр хүн надад хэлсэн бохгүй юу? Тэр дээр найз баярлж явлаа. Юу хэлсэн танд? За миний аврах. Тэ? Миний найз. Яг л одоо өөрөө чинь хэлэх гээд байгаа юм шиг хэлж байгаа бохгүй юу? За болчих. Тэ? Одоо сайхан ингээд энэ зөте энийг л болчих юм бол одоо сайхан болох гээд байна шүү дээ. Тэр над их амар онцгой сэтгэл төрүүлсэн. Тэгэл ерөөсөө тэр нөхцөл байдлаасаа тэр вакуумаасаа гарч чадахгүй. Би чи юм блэ, эн чи юм блэ, давагдорч чи юм блэ, асуу шурж юм блэ гэл тийм ээ. Тэгэл би өөрөө шинэн гаргаж исэн. Тэр тундх тулгаал төрөө би одоо болоо. Яг шинэ гараж ийн бас ёс юм байна да гэд. Тэгээд тулгаж өгöd. Тэгэл нэг татал тавьсан л да. Тэгэл болсон. Тэгээд 5 жил. Одоо 5 дахь жил рүү. 5 дахь жил рүү. Тэгээд энэс амархан гарч болдгийн шүү залуучуудаа гэж хэлмээр байхгүй. Би энэ залуучуудыг л агай гоё яваасаа гэдэг. Одоо бид нар гоё агай гоё байгаасаа гэж боддог байхгүй. Одоо нэг л гоё залуучуудыг харах гэхээр тэ. Нэг л Монгол улсын төрийн албаны өмнө ингээл костюмтай зогссон. Тэрний төлөө, энэний төлөө гэдэг. Гэтэл үзэл баримтлал нь аюу тус сонир байгаа байхгүй юу? Улс төр хөөгөл тэ. Одоо ингээл 4 жил гээл ингээл боддог. Би шиг одоо Монгол ирээд ч одоо улсын хурлын 2 циклийг харж байна шүү дээ. Одоо бид төр ярьсан шүү дээ өдөр тэ. Монголын ажлын байр нэг ядаж нэг 100 хүний ажлын байрыг хангаад цаашлаад бүсээр нь хөгжүүлчих чадлтай. Тэ? Бидний дотоодын нөөц бүтээгдэхүүн юу вэ гэдгээр чинь тэрэн дээр толгуурлаад босгоод ирэх тийм болцоод потенциалтай залуучууд бол тэрийг гарах тийм хүмүүсийг л өгнө бол нэг юм сайхан сайхан залуучууд байгаа байхгүй. Хий хоосон лоозон биш. Одоо тэр лоозон ч явахгүй. Лоозон гол 26 жил явчихлаа шүү дээ. Зовлтын 70 жилийг ярих юм бол тэр ялг болчихно шүү дээ. Тэг би ч одоо тэгэл бас нэг эндний ажлын байр юм хийчихсэн сан нэг үйлдвэр барьчих юмсан. Энэ дээр явц. Тэгээ тэр болго ингээл жоохон жоохноор яваалах байхгүй. Амжилттай. Тэгэд би ч нэг 150 хүний ажлын байр 200 хүний ажлын байрыг үлхэн хийчих гэдэг аахгүй юу? Энд чи том гавь яа өстэй. Том гавь яа. Чи олон хөөгдөж штэ ард нь. Тийм өстэй. Тэгээ би хэлээд өгөх байхгүй. Энэ Японы улсын өдрөд халбаныхан бол ашигласаа л гэж бодсон штэ. Зөндөө л гарцсан. Зөндөө л нүүр байна. За хаал болчих шиг боллоо. Чи маань энэ хутга юм аа шүү заа. За. Өөрөө сүлбчүүв чи энэ антай хаш гэрч. За тонголох. Ойл махна. Байл. Эттэй мэдчихлээ. Аа тийм янз бүтэл чинь. Аа яа. Хараа нэг да. Айгуул юм болж өрчих болсон шүү дээ. Юу багч бас л айгүй алуу юм шүү дээ. Тийм байна. За, цэвэр нү. За. За таа. Таа дэ. Таа таа. За. Тэгээс өрөөсөө зүгээр хата. Миний нэг юм хөрх утга өгт. Оо. Хэрэв таам таам гэдэг янз юм байна тийм. Одоо ингэж энэ хоолмол энэ тийм ингэ гарахаар таны мэдээж аврага аврага гэж хүндэлнэ. За. Хамгийн дэжигэл тань барина. Өдөг бах.
Би бол л бас нэг хэтлээ нэг ингийн байх хүсдэг шүү дээ. Гэхдээ таны бусад ингийн байхыг хүсэхгүй шүү дээ бас. Мэдээс тэр хүн л байгаа юм чинь тийм. Гэхдээ тоогоотой махыг бүгд нь авчиж тарах бүгд нь идэх биш. Бусдаа төгөх нь хамгийн чухал. Тийм шүү. Аврахны хоймор сууж байгаа юм шүү. Би ч юм уу одоо ихлэд хөшиг хүртэх юм бол өгсөн чинь өөр амраггүй гэж гайхах юм сая. Ингээл мэдэхгүй л хэвгүй. Бама. Хоёр гараараа очив. За нэг л. За. За. Ингээд үзтэй хүүхд байх чинь. Харин тийм ээ. Төгтөн шиг. Хоёр ингэж одоо харж байгаа хүмүүс. За бай. Зон дээр болоорой. Замрахтай байх. Гэр хүн шиг байх. Одоо муухаар хэлвэл бусадтай хаялгатай байх. Бусдыгаа авч явах. Нэр та ямар болт яд үгээр нь. Юусо аа өшиг үртэн гэж байдсан шүү дээ. Одоо тэр өрх гэр бүлд юу болж байгааг тэгэл харч хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээ одооны хүмүүс тэгээ хутан мутга барахтай би ч гэсэн таарав шүү дээ. Тэгм учраас бол ер нь бол ер нь ойлооч их том хүний Монголын их том хайрханд ирсэн мэн шүү дээ. Монгол орны. Хамгийн шудраг зарчмаар явсан хүн биш юм гэж боддоч би. Өг хааник. Олзыг түгээдэг. Түгээдэг. Хуваарлтыг хийдэг. А шийтгэлийг бас шудраг өгдөг. Тэ. Манад одоо энэ жоо дутагдаад байгаа юм тий. Одоо ингээд 3 өдөр ойлж, 3 өдөр тайлж одоо энэ чинь бол тэнгэртэй. Тэгээ тэнгэртэй харьцаж байгаа л тэгэл хоризм шахаруучин тэгэл хоризмын улс руу чин тэгэл дайлан морцсон шүү дээ. Багдад хүртэл явсан гэж боддоо. Өөндөөс Багдад хүртэл явсан гэж боддоо. Одоо хоёул явах гэж боо юм болно шүү дээ. Юух одоо бенз одоо тэгээд наа жонсны плед мүлэд нэ тэрэг гэж одоо ядарч очиж пледи нь хаяа. Тэгэхээр л онцоор явах гэж бас хөөрхөн ядраад очин доо. Тэр түүхээр бид нар багтах чинь. Бийсэн багтах чинь. Бид нар бүгдээрээ багтана. Гэхдээ багтахтаа цээжэлт хэл. Одоо тийм болчиход байгаа. Одоо цээжэлт хэл. Харин тийм бид нар өөрсдөө энэ үеэс ичж чинь. Мехогог олимпиад авч жахад шингэсэн монголчууд ирлээ гэж одоо биччихсэн юм билээ. Тэгээд одоо тэр тухайн үед одоо тэгж хүлээж авч ирсэн. Тэгэхээр бид нар чинь Монголд тэр их хааныга хилэгч ирэхгүй байсан үе шүү дээ. Тэгэхээр бид нар бас нэг нэг ер нь бол хэдий тэр ороо босгоод цаг байдаа хил болохгүй ч гэсэн жамаараа л түүх түүхээрэл бидэхгүй бай, тийм ээ. Бид нар одоо цаашлаад түүхээрээ ярьжиж нөгөө гадаад ертөнцийн харьцаж эхэлнэ шүү дээ. Монголия гэж одоо Монгол одоо Монгөрөө Монгу гэж одоо Монголи гэж одоо юу юм бэ? Монголия гэж юу юм бэ? Тэгээ Монгөрөө гэж хэлэхээр одоо Монгол юу юм бэ гэхэр чинь нөгөө түүх агуу түүхэн гэдэг. А тэгвэл тэр үг цэжэл хэлдэж байж болохгүй. Тэрнийгээ гайхуулж болохгүй. Харин тэрийг өөстэй гайхуулж. Илүү их тэр салбар салбартаа суурж болсоорт тийм том прайд та байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Бахархалтай байна тэ. Чи хорон гэдэг чинь агуу түү агуу юм шүү дээ. Саар тогтносон ихсэн үнс юм гэж. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Таавал мэдээж тантай ярьж юмш та олон газараа л ярьсан. Гэхдээ таавал мэрэгжлийн сумод тэр их арлын Японы орны өв уламжлал шингэсэн тэр мэрэгжлийн гэж байгаа шүү дээ. Мэрэгжлийн сумод бас л тэн дивж явсан. Энийг би дэлхийн дивжээ гэж ойлгодог. Би зүгээр тантай ингээд энэ ингээ суулж байгаа зүгээр л нэг юм асуумаар нь. Одоо жишээ нь босоо тэнгэрийн даваагаар гадны хүн алхахыг зэрэлнэ гэж байгаа. Тэгвэл бид нар гадных нь ихлээр шууд барьж аваад ингээд нэг цөөх байна л да. Барьж аваад балбаад идэх. Тэнгүүтээ бид нар нээлттэй арчилсан Монгол орн гэж байгаа. Тийм асуудал гарсан шүү дээ. Зөндөө асуудлууд ингээ гараад тах. Та энэ дэр яаж ханддаг вэ? Гүүгөө янз бүрийн бүлгэн бүлгэмгээ яваад тах юм. Гүүгөө та энэ дэр яаж ханддаг вэ ер нь? Гүүгөө ийм баган. Бас тухайн хүний үздэг бол мэдэхгүй. А энэ дэр хит хит гэж бас байгаа шүү. Нацист одоо тийм хит. Одоо тэр хитэрхий бас тэрийг бас нэг сонсноос санаанаас илүү дүвийлгэх зөвхөн тэрүүгээр нь гудлаа бахархах хий хоосон хөөрхөлт. Энэ буруу байхгүй юу? Буруу. Яагаад өнөөдөр Ур монголчууд болон энэ Монгол улсыг тойрсон
Тэр одоо Монголын Монгол цустаа гэдэг чинь тэр дэлхийгэр нэг байгаа шүү дээ. Ядаж бид нар тэр хүмүүсийг эндээ ирээд залбираад ирж яхад нь ламадрад очиод тэд нар залбирахгүй шүү дээ. Түүх гарч ирж байгаа байхгүй. Хүнд бидний одоо эзэн мог Чингис хаан Нэман одоо их шүтэн бурхан халдун хайрхандаа бид нар бас тийм ээ тайлал хийж бас залбирах гэж ирж. Гэхдээ энэ чинь болж шүү дээ. Тэр нэг ёстой юм байхгүй. Би боддог юм зүгээр энийг энэ яг өөрөө ч хэлсэн шиг л бас жоохон нэг дэндүү бас нэг чэжээ болох буруу. А зүү үе дээр зүв дуурах хэрэгтэй. Бид нар бол үзэж харуулах ер нь юу байгаа. Цанжин болдгийн өмнө юу та байсан? Гимэт. Тэр бол үнэн. А? Юу та байсан? Тэ юу та байсан? 13 дугаар зүүн гэдэг одоо юу та байсан? Хаасаг л өндөр байшин байна шүү дээ. Гэхдээ өндөр байшин үзэж ирэв. Би одоо бүр тийм шүү. Би бол бүр сүлдээ бүр ингэдэг байсан шүү. Монгол гэдэг хэлэхээр хүмүүс одоо үрдэлт юм энэ PR их муу гэдэг багхгүй. Нөгөө гэр байгаа юм шиг санагддаг. Гэр байгаа. Гэхдээ энэ Монгол улс чинь бас гэрлэн дохоотой. Машин тэрхтээ. Цагдаатай. Замын цагдаатай. Тийм. Нөгөө хэлдэг багхгүй. Гэрлэн дохоо байдаг гэж хэлж. Тэр ч одоо бас ойлголт болохгүй юм тий. Одоо Японд ингээд Монгол руу ихээр л ер нь ингээд хангууд нэг юм сайхан тал нутаг харагдаад тэгэл ингээд нэг гэр харагддаг багхгүй. Ламбад руу очих юм бас хөөрхөн болоод байгаа шүү. Тэгээ би либидоны дэлгүүр нэгцэн гэж ярьдаг шүү хүмүүс. Либидоны реклам болчих واخ л та. Тэг хүмүүс гайхдаг байхгүй. Гэхдээ энэ чинь бас нэг дэвшил шүү дээ. Гэхдээ бид нар цаашаа алхахдаа энэ уламжлалыг хадгалаад илүү шинжил цаашаа алхах хэрэгтэй. Тэг уламжлал гэдгээр зүгээр хоосон чэйж болох биш байхгүй юу? Тийм. Уламжлал гэдэг чинь бид нар ч одоо нүүдэл чинь ахгүй соёл гэдэг чинь бол амар том уламжлал байхгүй юу? Мөрдөө дахиад орж болохгүй л дээ тийм. Гэхдээ болохгүй л дээ. Тэгтээ а хоттой юу? Ер нь энэ нэг дэлхийн төгөл нийлүүл алхах чинь бас нэг яагаад хот дотор морь морьонж болохгүй гэж. Морин замын хийж өгөл л дээ тэгвэл. Дэлхийтэй. Оо Америкийн дээр Central Park-д гадаа морин морь унуулаад морин дэрэгтэй байж л байна. Тэгвэл морь унуулж болно шүү дээ. Нөхцөлийн бүрд хангаж өгөөгүй байгаа мөртлөө хүн зам ч юм уу мэдэхгүй, машин зам ч юм мэдэхгүй юм дээр морь унж авч байгаа. Тэр нь болохгүй юм шиг харагдаад. Морь унж болох ихтэй шүү. Монголоор барах их морь орж ирээ сайхан ингээд зуулч ламатар тэг морь төр тэгвэл яагаад болохгүй чинь гоё бас нэг айдиа цаад агуулгаараа үүтэй. Гэтэл тэр нөхцөл нь биш байна л дээ. Морь гэдэг одоо тэр сүлдэндээ дэйдэлсэн юм чинь бас ламад руу унмаар шүү. Би бас морь унж явъя гэж бодоод байж шүү. Ажлаасаа ажлын хооронд. Айгүй гой санаа биш гэж үү? Гой санаа. Тэ? Гэр ажлынхаа гадаа бол морь уу яа чи. А тэнд нь болохоор өдрийнх нь хоол өгч тэгээд гэрээсээ гэр хүртлээ. Морьор яг морин замаараа явъя тийм. Тэгээд яг хэв зүгээр орон сууцнд бол хэцүү байх л та. Тийм ээ. Ер нь бол хаус маус тийм ер нь бол тийм. Тэр их гой шүү. Морьунаад ягаад энэ бүгдөрөөс гараад ингэ яваач хэлэхгүй гэж. За за за. Сайхан биш үү? Хоол аваа явуулчлаа, хоол хийж байгаа. Одоо манай энэ ууланд хойлохнаа ирэх үн лаптаа тийм ээ? Мэдээж. Тэр энэ хүмүүс маань сайхан хоол унд идэнтэ. Бүгнөрөө суучсан хоол унд идэх үү? Тэгье. Танаа тань. Ба, энэ зэрэг. Гайхамшиг ч гэдэж. Хатын хүмүүс ирж тасахгүй биш. Бос. Яс их онттой бос. Хожмоо одоо юу гэдгийг та мэдээж үнэхээр бидний бахархал мөн. Энийг би таны нүдрөөр харж байгаа хэлв. Та энийг ч угаасаа тусч аавна гэж би итгэлтэй байна. Та бол бидний бахархал та дэвжээр гараад муухан хараад давсаа цацаад маваашихаа цохоод ингээс сухад би тантай бид нар бүгдээрээ тантай унаж бусаж явсан. Хамтдаа ойлж явсан, хамтдаа инээж явсан. Таны хүүхдүүд мэдээж нүгээр бахархна. Мяв. 61 дахь Йокозуна байсан, авраг байсан гэж бахархна. Монгол төмний төвний явсан юм аа гэж бахархна. Гэхдээ та хүүхдүүдээрээ хожмоо. Зүгээр хожим юу гэдгийг таны хүүхдүүдтэй бол заад аавынхаа тухай танаа авчиг ховны үед ямар хүн байсан бэ гэж хэлв асуувал. Та зөв өөрөө бодлоо. Якосонаг хүн болгоо мэднэ. Ийч мэднэ, миний хүүхдч мэднэ. Зүгээр миний хүүхдөт хожим намайг миний аав нэг тийм л хүн байсан юм да. Гэт хилүүлэхийг хүсдэг нь юу вэ? Хилүүлэхийг хүсдэг гэдэг нь авраг зүгээр, ахын зүгээр төрөө. Ахын зүгээр тэгж хилүүлэхийг хүсдэг юм да. Ер нь тэгж хилүүлэхийн тулд ахын тэгж амьдрдэг юм да. Амьдрч яваа юм да. Гэж бодсон юу вэ? Ер нь миний амьдрал хүн болгоны үдэн дээр ил байдсан шүү дээ. Тийм. Тэсэн худлаа хэлэхгүй.
хулгай хийхгүй өөрөөрө бахархах амьдрал гэж юм байна шүү дээ. Өөрөөрө бахархах амьдрал гэж. Хүнээр биш, өөрөөрө бахархах амьдрал гэдэг чинь гоё шүү дээ. Юм хийсэн, бүтээсэн нь хүний өмнө нүур бардам. Би яг ингээл өөрийнхөө нэг карьер хөөгөөд бүхэн яг тодорхой хэмжээд цалин хөлөө аваад бас нэг наануу цаануу бизнес эхлэхэд ингээд явж байна. Яг нэг болоо л байна. Яг нэг 5-6 компанитай доороо нэг 200-аар ажиллаж байгаа. Миний харьяаны бас нэг хамтарсан одоо ингээд банк санхүүд ч гэсэн байжл байна. Одоо одоо газар тариалан дээр ч байжл байна. Одоо ингээд нэг малын гаралтай бүтээгдэхүүн дээрээ ч байжл байна. Одоо ингээд нэг ингээд ажил хийхэд нэг юм болгоныг нэг төрийн нуруунд аваач наагаал те. Юм болгоныг ингээд нэг усаас зээл авахгүй бүтэхгүй байна гэл тэгээд тийм шүү дээ. Би нэг өргөө амьдарч байгаа байхгүй. Төргөө. Өргөө. Би усаас ямар ч тэтгэлэг авахгүй. Би усаас нэг төргний зээл авахгүй. Би нүгээр бахарх шавд шүү дээ. Надад боломж байгаа юм чи яах юм. Тэ? Зарим нэг хүмүүсээ зургатаар харахаар тэгэл одоо эхнээс нь тэгэл ингээл асуудал гараад яг юу бүтээсэн юм бэ гэхээр ховор. Тэсэн мөртлөөс тоо томдөг юм ингээд автсан байгаа байхгүй. Зээлч юм уу, зээлэн шахуун ч юм байлаа. Би гайхдаа шүү дээ. Хүн би өөрөө бахарч амьдрах дуртай. Миний хүүхдүүд яг хөө тэгэд чи битэр цагийн ирэхээр ингээл энэ амьдралыг туулаад ингээл хөтлөн аваараа бахархаж яваараа гэж хэлэх одоо тийм одоо нөхцөлийг бүрдүүлж би өөрөө хичих хэвээр гэж би боддоо шүү дээ. Аавынхаа нэрийг битээс өвтүүлээр гэж одоо бодож байна шүү дээ. Би одоо хүртэл миний аав хүртэл би аав бас би бас тэрийг бас бодож явж байгаа байхгүй. Миний гэр бол миний аав жирэл бурхан зөндөл юм хийрсэн. Энгийн сайхан яг нарийн төрөл хүмүүс ойлгохгүй л дээ. Миний аав жирэл ч сайхан маш энгийн хүмүүс тгөр хин. Тэр шиг л өтлөн шүү дээ. Тэгвэл би энэ хугацаанд бас ихийг бүтээмээр байна шүү дээ. Тэрийг залгаж байгаа миний хүүхдүүд цааш нь авч явах миний хүүхдүүд энийг өөртөө хөл сөслөө туслуулсан байж бүтээсэн шүү. Энийг нь цааш нь аваад явахаас энэ хүний бүтээсэн юм дээр олон хүний амьдрал явдсан шүү гэж. Тэгвэл хажимаа ингэж дурсах юм байна. Тэгвэл миний ам амьдралдаа эзэн болсон шүү. Гэсэн үг нь мөн үү баг. Арайч нэг тийм нэг ингэж мөн гэж чадвар. Арин зүгээр ер нь бол энийг доош дарчих. Хаваараа бахархаа л гэж явах хэлэх хэрэгтэй. Тэ. Тэгээ хаваараа бахархаж өөрийнхөө одоо нэр хүндийг зөв авч яваа л гэж хэлсэн. Хүсэж ин дэ. Кисэн учраас тээ. Чи ямар хүний үр үлээ? Сайн хүний үр, сүйт хүний унаг гэж ярьдаг. Энийг л одоо би ч гэсэн одоо миний аав одоо амьдсэрүүн сайхан байж байна. Би ч гэсэн бас аавыгаараа бахархаж явж байна. Би ч гэсэн аав одоо бас нэг зөв хүн нь болоод харагдах юм сан гэж бодож явдаг. Өгч нь бол нэг аврах хүн нь бол багасах сумуугийн амьдралыг жоохон мэдэрн ухаандаа. Яг л зөвөр удаа хугацаанд барилж чадаагүй л тээ. Чи сумуугийн амьдрал богинох юм чинь охин болол мэдж байгаа шүү дээ. Энүүгээр юм түүхэнд үлдчихэж байгаа. Тэгээ энэ одоо хүний одоо өөр сад ямар байх хэвэл тэгвэл илүү их бас хүчин чармайлах харах хэвэл гэж бодож байна шүү дээ. Одоо миний хүүхдүүд одоо энэ үг дэвтрүүлэх үзэл бас ухаан сууж байгаа ойлгох байх. Тэгм учраас алтан төргийн хүүхдүүд одоо бас аавраа бахархаж амьдрах хэрэгтэй. Миний аав их зам мөрөн сайхан тэгш явсан явж байгаа хүн. Би энэ хүний хүү учраас бахарх хэрэгтэй. Миний аав ээж гэж энэ нөгөө гол юм чинь цөм чинь энэ байгаа байхгүй. Яг отойс нааш яагаад сайн хүний нэг энергитэй хүнийг утаад байгаа гэвэл шүү дээ. Тийм үү? Тий. Заа за тэгээ сайхан шүлээ уучаад хангалтгүй сайхан байна шүү. Тийм байна. Өнөөдөр нэг од гарч болов уу нот харуул сайхан юм тийм ээ. Харин тийм ээ. Бидний ер нь бол ямар сайхан их орон нутагт амьдарч байгаа мэдэхгүй юм. Гэтэ би өнгөрсөн зун Япон хэдийн Япончуудтай би явсан. Тий. Тэд нар бараг сонирхол нь од үзэх. Од харах. Тий шүү дээ. Тэгсэн чинь ерөөхдөө бол бүхэг байсараан байгаад од харуулгүй буцаасан Монголын тэнгэр. Хиймэргүй болдруунууд байна л дөө. Болдруунууд. Зарим хүмүүс ч харах харуулахгүй шүү дээ. Би тэрийг сайхан хүлээгээд авчлаа. Тийм дээ. Сайхан төр өдрлээ. Би тэр бол зөв сэтгэлгээтэй байна. Байгаль дэлхий би тэрийг таалж гин гэж бойлгож байгаа шүү дээ. Монголчууд харин ийм сайхан бэлгэлийн хүмүүс тий. Тэгээд энээс их урам зориг авдаг. Тий. Сайхан шүү. Альва юм чинь учир нөгөө хоосон эзэнгүй юм гэж юм байхгүй шүү дээ. Нуруу ертөнц чинь бүх юм эзэнтэй шүү дээ.
Тэнгэр тэтгэгдэж газар дэвэгдсэн монголчууд аа. Тэнгэр тэтгэж газар дэвэгдсэн мөнгөний монголын ард түмэ. Миний монголын ард түмэ. Тэгэхэд би хингэн төлөө болж ийлээ. Тэр ерөөсөө хилмэр санхцсан байхгүй. Миний төрсөд төр болж байна гэж. Тэгсэн мөлөө. Тэгсэн юм уу тийм. Эсвэл бодох татсан. Хилж үзье та. Би бүр дагаж хингэн төлөө уйлаад таны би зодог тайлах ёслыг чинь очиж үзээд тэнд очиж хингэн төлөө уйлаад балбаага барьцсан. Монгол чи чадахгүй зүгээр уйлаа сух. Тэгээд чи тэгэхэд хамгийн юм та мэдээг баг. Нэг Европ хүүхэн заяо. Тэр ордон дотор суудсан. Хингэн төлөөлөд байгааг би харсан. Зөгийг авчих байс. Тэр Европ хүүхэнд ерний Монгол залуу зодог тайлна уу, байна уу? Тэр шар устдаг хүүхэн монгол амарт нөхцөл ямар хамаа байна гэж би бодсон байхгүй. Гэхдээ тийм амар тийм тэрний нөлөө сүрийн нөлөөс амар үнтэй байсан. Хүүхэн байсан уу? Тэгэхгүй хүмүүс сайд тийм хүүхэн байсан. Болчтой. Нэг юм Монгол биш гэсэн нэг шар хүүхэн харж ойлно гэдэг чинь бас. Тэр хошин шар шиг оо шархлуусаа гэж. Тэгээд 70 сарын гоо ерхэд юу дивжендер гараа танццэг өгөөд тэгээд ерхэдээ бол эмэгтэй хүн гарчлахгүйгээд ээж тань энэ цэцэг өгөөд тэгээд таны хүүч нь гараад жижигхан. Тэгээд яг тэр дивжен дээр яг тань шиг омголон байсан. Тэр юусаа мартдаг юм. Ингээд тэгээд бүр ингэнт л өлцсөн хүр тэгээд гэснэ. Аа тэгээд тэр бол сая нөгөө цэвэг нэгмахын зодог тайлах эсвэл бол би ч сумаг орд ночхгүй байж байгаа нэлээд жилэн дээр очлоо. Бас л алга ташуулч хэлээ шүү. Вээ тийм их лээ ирсэн юм шиг санагдаж байна шүү. Зөвний жигрээс гарч исэн. Тэгээд яг л аварга бол яг нөгөө хүмүүс нь сумуугаар л нэгч уулзраас бас тэрийг бас сайхан яриулах хүсэл байх л та тийм ээ. За яг л зүгээр миний бахархал нэг энэ өөрийгөө олох гэж явсан өөрийгөө олсон бас нэг энэ агуу спорт л доо. Одоо хүний хідэн аран шин байдэн тэр бүхнийг л над төгсөн гэж боддоо шүү дээ. Бүгдийг нь л хийсэн. Тийм ээ. 7 жил хүлээсэн гэх юм. Тий. Яг үндэ би түрүү яг ярьжсэн яриага танд үргэлжлүүлж хэлэхэд. Зөө. Яг өнгөрсөн 7 жил магадгүй тэрний өмнөх нь таныг танаас зөөр хүмүүс зөөр зүрхшээд байсан баг. Магадгүй таныг миний өгш аврага миний найзаа одоо болоо. Тий. Сахлах гутгаал болчих. Гэж хэлдэг тэр үгийг хүмүүс олон хүн танд хэлэх өгсөн боловч айж имээсэн баг. За бас тийм хоо тийм. Тэгээд тэр дундаас ингээд зөрөгтэй хэлсэн нэгэн таны зүрх нь нэрээ юу лээ гэж бодогдсон шиг. Би бас яг л үндэ яхав гүгээд очихоор аа энэ бол барил нөгөө хөлөө гэж мэдсэн юм шүү дээ. Тийм л нэг хүмүүс тийм ээ ойлгож байна ер нь. Бас нэг ир улсууд байна бас нэг ууж идэлгүй л яах вэ. Тэгтээ бас болохгүй л дээ. Чин бас смог амьдрал гэдэг чинь шал өөр ертөнц واخхой юу. Тэр дотор ч эмгэгтэй хүмүүс бараг байхгүй дандаа ирчүүдийн. Тэгэхээр бол харьцангуй зан характер нь өөрчлөгдсөн юм бол байгаа л да. А тэрийг одоо би өөрөө ойлгож байгаа байхгүй юу? А тэгэхээр бол чиний бас тийм хэлий яриа гэсэн хүмүүс байсан л бах тий. Бас тухайн үед сонсохгүй юу шүү дээ. Харин юугаад байна гэдээ алгатчих юм болов уу? Гэхдээ яхаар дандаа хүн алгадна гэж ярьж байсан чинь сумууд өрөл тэгэн шүү дээ чи. Алгадахгүйгээр ярьж болно шүү дээ чи. Тэгэл айн. Жишээ нь одоо сонсохгүй гэж байна шүү дээ хүнд. Дүлийн зэрэг гэдэг шиг сонсохгүй байж шүү дээ. Өөрөөрөө ингэж өөртөө эрдэж явсан уу байж шүү дээ. Энэ хүн залуу наснаас байдаг юм шүү дээ. Тийм үе байд шүү дээ. Байна. Хүний үг сонсохгүй галзуурж явдаг уу байдаг байхгүй юу? Одоо миний тэр үе өнгөрцөн байхгүй юу? Одоо би болж өгөл одоо зөв талаас нь бодож тийм ээ. Бас нэг хоёрыг бодож тийм ээ. Одоо тэр чинь дүгнжиж одоо бас ярьж хэлж шүү дээ. Эн анзарж байна уу энэ галын юу энэ уур хараа нар зүг тойж эргэж байгааз Асаа шуруу ингээд фүү гэдэг юм шүү фүү гэж Яй заа бицгэх үү Бэнд одоо да Тэгээд аа Зас ирчээд олоолаа яваа тий Дараачийн дугаар танаад ерөөсөө танаад Зэ Эт юмчил. Гүд унтах уу? Одоо унтыг та тий. Бүгэ байгаа юу? Аахна байгаа.
Гэхдээ арайж болох болоо. Чон дахын нөмрөө дунтуулж өгнө. Аа ч нэмэргүй. Ээ? Хийхд бол арай хэрэггүй үз. Ача айл дунтуул зүгээр баг. Хангаад бол дэм яах вэ? Хангаад бол. Айл дуу энэ тухтай л да. Тэгнэлтэй. Айл дуу тухтай асуудал. Би ч одоо нэг өөр том уучраас тавгшиг юм хийл гэж авсан маань нэг найзгийн үг. Би ч юмдгүй нэг бүг байгаа. Тэрийг бас хийгээд унтах юм уу те? Тэгэхгүй би баг энэ байдлаараа таны энэ гуталтай ингээд чон дахын өмрөөд бол өглөө босоод баг удаа. Чи энэ хангаад ирчих нэг сайхан шалтаа унтаач. Аа шалтаа унтаж болох уу? Би шалтаа унтдээ. Зүгээр хасах 40 градус таах чинь би ч юм аргад нэг дотор хүм үнд нэг цагаан замцтайгаа тэгэл нөгөө дотор замцтайгаа тэгэл унтчих юм чи. Ямар гоо унтдаг гэж бодно чи. Тэгэл унтъя. Тий. За зүгээр орооч. За. Йоо йоо йоо. Яа яа гэж та ер нь одоо бэлтгэл мэлтгэл хийж байна уу? Аа хийхгүй. Амнаас ашгүй болчихлоо. Амнаас ашгүй болчихлоо. Маа нэг хоёр том чон дахтай ойлоош хошин шагийн хоёр шигэд явж байна да. Тэгтээ яхав яас. Одоо таны яг одоо барилжсэн үеэр бодвол та одоо ер нь жин хассан байгаа юу? Жин үү? Тий. Жин хасаагүй баг нэмгчээд байна чи. Тийм үү? Чанарын ялгаа бол нэг юу байна аа. Та бинксэгэл нэг зал ий да. Хайрхан маань энэ дээ баа штэ. Хоёлооч нэг битээгээр хангагаа бараад ий да гэж хэлсэн байна. Зайтайгаар хангагаа бараад. Зайтайгаар нь хангагаа бараад ий да аялаа. За чи тэгэд өнгөрж өнө шатчих хамгийн гол нь. Айда чин гал мал гисэгэл унтандаа байл. Гисэгэл баг өнгөрөх юм шүү. Энд доороо их гоё юм хийсэн байгаа. Би ч бас нэг хөдөө гадаа явах туртай. Юу юу юм цаа маа. Цаа бугны нөгөө голон гутал гэдэг чинь тэр шиг энэ бүтэл шин янзын дулахан. Хм. Ингээд гуцаа талал. Тий. Оо хойло. Гэтэ ч юм. Цэрэгтээс юм сэлдэж шүү. Манай хавлаа тэгдэх. Хуцаа талж унтал илүү дулахан байдаг шүү гэж хэлдэг. Тий шүү. Ингээд ирчихэл тэгэл. Аа чи чи наач өсөр идэв шүү. Чи миний хайрцмаар байгаа байхгүй. Ангаар унтандаа. Миний хос бас л тэгээ хуу. Нэг хай чин. Аврага. Өв. Миний хос болгоо л байгаа шүү. Аа наач чи. Минийх ч өстө янцтай. Энэ дарах. Аа, манай зөвхөн Фламус гэдэг нэг брэнд хийсэн юм аа. Монгол төд юм уу? Тийм, Монгол төд. Болж байна. Тийм, монголчууд ингэ гоё. Тийм, энэ чинь одоо тэгээд юу яа. За, би чамд энэ хүнжил авайл ирсэн байгаа заа. Чи энэ нөмрөө дунтаараа заа. За, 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 хоёлоо тэгвэл одоо ингэ амрыг да. За, ингэ амрыг да. Дотор нь хуцуу хайлаа дунтах зүг тий. Тий. Шум биш дээ хоёлаа зүгээр. Йоо, шум ба. За 25 дугаар сувглын үеийн продюсерын төвшөнтэй ажил ярахаар циркийн краун гэдэг газар уулзаад ар мөрлөөгөө алгадуулж дэв хитэл цоцсны гавья. Өнөөдөр энд Монгол төмийн шүтээ өөрт нь нэрийг хэлээд яг энэ хайрхны өөрт хиймрын салхин дэрвсэн тэр хиймрт нь Монголын дал баач бас дэрвж явсан Нэрлийн сумогийн 68 дахь их авраг Асаа шөөрөө даагд орчтой би энд цог хагаад итгэж ядж байна. Зодог тайлаад Чингис хаан эс сонгосны буудалд буухад би Баянгол зорч буудалд хамгийн анхны хэвлийн байх хурлаа хийхэд би өөр бүчээ өөрчлөж авраа танаад ч чоныг ихэд хойлоо тэгж байгаа дах тэгтээтэй хээр сайхан хонно гэж хэлсэн тэр амлалт 7 жилийн дараа биелэл болж байна. Магадгүй авраг үйл болох болгонд алтан дөрөвд хэлсэн амлалтаа биелүүлэх юмсан гэж боддог байсан бол харин би
хоноолно гэсэн яасан бол доо очиод асуувал яах вэ гэсэн тийм имейлтэй байсан. Асашори шиг, Давдорч шиг, ирэг хүн шиг цацаа цалгаа ихтэй дижэн дээрч, амьдрал дээрч ийм байсан хүн өнөөдөр ахын аврагн бас хүртгээ байсан штэ. Үүл саяндаа босд юм байна гэж Бардам сайхан хэлж байгаа нь Бахмаар сайхан. Залуучууд бид нэрээ үүнээс нь үлгэрч шаах хөстөө. Энэ хүн бол бидний бахархал. Энэ хүний дэвжэндэр гараад ирэхэд бид нар бүгдээрээ хамт унаж усаж ялсан нь олон доо, баярлуусан нь олон. Энэ хүн бидний сайхан юм аа. Итгэхийн арга алга. Ирэх хүн хэлсэндээ гэж үүнээс бас нэг зүлэгдсэн бас ойлгох хэрэгтэй. Ирчүүд бид нар хэлсэн бол амлсандаа бас үрдэг байх хэрэгтэй. Үнэхээр сайхан санагдаж байна. Тэгээд энэ сайхан харахны үрт энэ цаг үед хамт амьдарч байгаа Японоор бол Хэйсэй он тооллын агуу их авраг Асашори үтэй би энд цуг байна. Бид нар бүгдээрээ цуг байна. Их харахныхаа өмнө бас цуг байна. Ингээд хангаагаа бараад ий да. Чоныг тахтай дарахгүй баха. Сайхан бараа. Өмдөөд ирлүүл яах вэ? Болно шүү дээ. Одоо хээр бол асуудал шүү дээ. Асуудал баг. Дулаахан л орох юм дах. Гараа гаргаж унтна гэж байхгүй. Байхгүй юу? Даарна. Тэ. Оо. Цагаан сонгоод цагаан татчих. Өөрөө өлгийч. Аа тэгээд дэш хараа. Даарул тэгээд доошгоо шум биш тэ. Толгой даарул. Тэгин. Аа. Ямар гоё байна тэ. Янзын уу? Ян. Юу гэж бодож байна? Хотод байхгүй нойрл хүрж байна да. Харин тийм үү тий? Тий. Ойда галаа маань уу сайхан унтна. Аа сайхан нойр хүрж шүү. Хуушуур. Гэ мөхөлцөн хуушуурлцсан. Мандар. Одоо хасах 30 градустай онсон. Одоо нэлээ хүйтэн байна. Манай хүн тэнд жоонд чинь. Одоо би цайж өгнө. Хатуу хүмүүс ирж тусахгүй байна шүү. Танад ондоо тахаа хэдэндээ гэдэг юм. Одоо сайхан цай маяг чанж өгье да. Энэ үнэхээр хараа. Гүрдүү. Гүрдүү хүшүүр. Ой! Ой! Бос! Яасыг унттэй, бос! Дуу муугаа дуулаа босооч яасыг унттэй. Шуч одоо нүгэлтэй унтдаг шаараагүй юу? Нар дусчлаа. Босоорой, босоорой, босоорой хөөе. Сайхан бруу. Чи их унтж шүү те. Ядарсан уу? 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 Ядарсан у
Унтаал амир юм чи. Даруу. Гэ, үрэс авах та. Тулах юм байна уу? Янзын. Нөгөө чондах мандах гэдээсэн чи яг болж байна уу? Янзын. Тантонгийн тааруулсан байна уу? Аа, юуч таасан багш. Зөв зөв. Хойло өчгдөрч нэлээ эрт унтсан шүү дээ. Тийм баг тий. Тий. Хойло өчгдөр 10 гээл унтсан шүү дээ. Би ч өглөө 7 гээс өрчсөн л дээ. Одоо ил болж байна. Цагд болж байна. Нар гарцсан гэдэг чинь нэг 8 уу? Аа, ис болж байгаа шүү дээ. Чи чи их унтчих юм да. Янз юм байна да. Заа нэг босоо сайхан яхаа. Би цагийг чинь шинжлэв. За. Ай, баянга сайхан байна шүү. Өглөө хотоос ирсэн. Чөдөр хийжсэн хуушур амдаа хийсэн чинь өстө. Мөсөн хуушур итлээ шүү би өстө. Бас хөлдөө юм уу? Бас хөлдөө. За юу зүйлэгдв? Нам уу? Чи чи харам утаа болохоор. Өдөншлээ тайлбар дээш хараад онтох гэсэн чи од харагдаад ах шиг байна. Тэгээ. Тэгээ буцаар өдөншлээ зүгээр баах хэвтлээ шүү таарч. Гоёс нам. Янз. Янзын биш үү? Аа, за энэ махнаас жоохон хөдөлгөөч. Аа, өглөөний цай бол. Хэрэг хүн, хэрэг хүн дээр, богоны хүн, бохрын дээр гээд үгэлж алуулсан гэж байна. Бүх брут, брут нэгт. Та 7 өнгөрөв болсон гэхэл баг. Нар мандаг охот утсан юм шүү. Үүрч хааж охотсон. За энэ яаж хаваа төөх үү? А? Хоол нэгтэт. Эхлээ хойло энэ хүмүүсээ хоолтно. Тэгээд хойло хөдлөхдөө бүх юм аачих та. Түгэ юм да. Энэ түүдэг галын, мил галын дэрэгд цовол. А. Хүний гэрлэн бүрхүүлэн тэр гимцсэн байвал. А. Энэ л хамгийн амар үйлдэл гэж байгаа шүү дээ. Дөрөд дөрөд альбаныг юмыг холоос ирсэн гээчэн тэр тусмаа. Одоо бас дээрийн хөлөг баатарын үйд л тээ. Аа. Гал дундуур оруулсан шүү дээ. Хоёр гал асаагаад голоор нь оруулаа гэсэн чинь. Тийм сонсчихсон уу? Гөө. Аа чи нууцтай л та. Таны нэр бол өглөөний хөглөө. Асаа шөөрийг орчуулбал. Өглөөний хөглөө. Бухан халууны өвс энэ хайрхны өвс өглөөний хөглөөтэй цай уугаал. Цай уугаал. Тэг би нэрийг чи их сонд хөвгтэй авсан шүү дээ. Одоо чи өөр мөрөөс асууж өсөхгүй баг багш магш хөө одоо. Аа. Багш багш хөө одоо шууд. Эсвэл өөрөөс манай дунд сургуулийн ойрхон нэг 88 сүм байдаг байхгүй нэг арал дээр. За шикоку гэдэг нэг Японы дөрөв арлын нэг шикоку гэдэг арал байгаа шүү дээ. Тэрэн дээр нар зов тойрсон 88 ширхэг сүм байдیں۔ За. А тэрийг одоо ингэж одоо мөргөлчд их явна л да. За. Японочдоо ч мөргөл хийгээд яв. Тэгсэн чинь манай сургуулийн тэнцээ ойрхон шоориужи гэж одоо шоориу гэхлээ нас шооригийн шоори хөх хөксөм гэж хөхлөөгийн сүм гэж жижигхэн сүм байсан юм. Тэгээ би анх ирчээд ташнамтайгаа бид нэр ирчээд байжгаад юу ягаад бэлгэл хийдэг. Тэгээ шатруу гүйдэг. Тэгээ ягаад чинь тэгээд багш тэрийг бодгцсан юм шиг байна. Шоориу гэж болоо энэ сайхан нэр. Тэгээ би мэрэгжлэр рүү яваад өгсөн. Тэгээд багш левжэний багшийн асаа гэдэг нэрийн авна л да бүх хөчүүд. Асаа шоориу, асаа секриу, асаа тензан гэл одоо ян занз нэр байна л да. Асаа бол овг л дөө левжэний. Ингээ 88 сүм байж хад тэр сүмийн дэсийнхэн тоо нь болохоор 36 тагсан байгаа байхгүй. 3 дараа 6 нэм хэдэв. 9. Тий. Энд чи сүм чинь сүм дээр Монгол хүний бэлгэдэл мөн үү? Аа. Би айгүй их бэлгэшээд байгаа байхгүй. 1980 он. 9 буугаад ирж байгаас нэг 1 дээр 8 нэм. 9. 9 сар. 2 дээр 7 нэм. 9. 4 ис тавцсан байдаг байхгүй. Бас авраам аврагаас илүү тооны юм чиг дуртай л да. Манда матахын 8-ын дээр 9 байдаг. Эцэ чимэн жоохон зутарсан юм шиг байх чинь. Үгүй ээ, юу зутрах вэ? Жоохон цогдөг байл та чаа одоо. Би цоглог байна штий. Унжиг гадах юм. Али гимнастик ээ? Хани ямар гимнастик хийх үү? Аа. Японы радио тайсоо гэж ерөнхийдөө манахаар нөгөө 32 л 12 гэж байдаг штий. Аа. Ай явдаг аахгүй.
Dum da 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 dum da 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 dum da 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 da. Сайн хөдлөх. Ташаалгаа хөдлөх. Ургашаа хоошоо. Сумгийн дасгал бол хэцүү шүү дээ. Мэдж байгаа зү. Тэр бол та. Одоо чи үндсний бүхий юм уу? Эсвэл тэр нэг барилгануудын дасгал маслуусыг сумын шал өөр үздэ. Шал оно шүү дээ. Дараачийн дугаас танаад. Танаад. Ерөөсөө. Танаад. Хачиг та сайхан зүн чүн шиг сайхан гоё Монгол төмний заяад зургаа сайхан зөгнөч одоо ингэ нар мандчихад 50 жил болвол яг вэ харж байхад зүгээр хилдэвтэй л дээ амтнаар дүгнэхэд тийм биз дээ цагаа бол үржих юм билэгдэл тийм биз дээ а тэгээд ер нь алтан сүлттэй урдлах нь болохоор дандаа муу нөөрд согтууруулагч гээл нэг яг дөвгөн бодол. Харин тий алтан унжлах тэгэл хүмүүс үлч юм уу? Дахиад жил чинь одоо сайхан жил шүү. Дахиад жил чинь. Тэрийг зөгөндөг хүмүүс Монгол ус байж тэр биш. Аа тэгээд нэг хоорондоо байлддаг нөхдүүд чинь л Монгол ус маань бас нэг энэ хямрал баймруулаасаа жоохон жултхан өнгийгөөд хувийвчлийнхэн маань гэсэн бас жоохон сэргээд над чиг болж байгаа мянган мянган залууч мянган мянган Аснаг нийгэмд хариуцлага үүрэг хариуцлагач гэсэн залуучууд бол хүмүүс байгаа шүү дээ. Өтөдөр маань ч гэсэн одоо ер нь өвтөл байх хэрэгтэй шүү дээ. Энэ 3 сая хүн дотор хоорондоо алдсад яа. Өөр идэж уусан хүнийг бол сайхан шийдэх хэрэгтэй шүү дээ. Тийм үст. Их засаг хуулиараа. Үгүй тийм их засаг хуулиараа ч юу гарч ий. Одоо ер нь зөвхөр байдаг бол тийм. Тийм. Өөр жижиг шудрагл байл та гэдэг үст. Тэр шиг байл та тэгвэл. Хүний нэг л амьдрын шүү дээ. Нэг л амьдрын шүү. Хоёр амьдрахгүй шүү дээ. Их юм хураагаад яа дээ. Стив Джобс үг байгаад үст. Хүний хамгийн үнцэнтэй юу юм бэ гэж. Ирүүл мэл гэж байна шүү. Талаа өшөөсөн байдаг үст. Өө ингээл ол мөнгө олохын төлөө хөдөлмөр зүйлж дараа нь өвчин тусаа тэрнийхээ төлбөрийг төлж яадаг гэж. Ямар ч утгагүй юм. Жохон цулхаа тэрийг бас жохон сэрүүлэх. Яг мөнгө хүний амьдралд чухал хэрэгтэй хэрэгцээ нь мөн. Гэтэ тэрнээс илүү үнцэнтэй юм бас байгаа шүү. Тэрийг орж чадахгүй шүү. Арга яг мөнгө яг юунд юу юм яг юу юунд юу хэрэг болт юм бэ? Одоо таавал надаас илүү сайн мэдэн шүү дээ ер нь бизнес хийж юм мөнгө тий мөнгө юм яг юу юунд хэрэг болдог яг юунд ч юм огт хэрэггүй юм би ер нь бид хэрэгтэй бид хэрэгтэй үедээ хэрэгтэй бид хэрэггүй үедээ хэрэггүй л байхгүй ойлгож байна тий хэр бол одоо бид нар бол одоо мөнгө олох хөдөлмөрлөх нас واخгүй юу тэрнээсээ хойшоо 50 үрээ тэрийг хүртэх нас واخхгүй юу? Зөв үү? Аа. Тийм л бодлоо гэж шүү дээ. За нэг 25 30 хүртэл бол тэгэл нэг өсөрж байгаа л явна шүү дээ. Тэгээ ерөнхийдөө бол нэг хана бариад авна. Тэгэл ерөнхийдөө бол хана бариад авна гэсэн шалаа хийнэ. Тэгээ дээврээ хийнэ, байшингаа барина. Тэрнээс ууш тэгээ сайхан гэлт хэрэгтэй гэж боддоо шүү дээ. Гэлт хэрэгтэй. Өөрөөр олснол сайхан олонтойгоо хуваалцал. Дараачихан уу удамдаа үлдэх тал руу анхаарал хөрөнгө оруулалт тэгэл явах хэрэгтэй гэж бодчих. Зүг. Миний философи, миний бодол мод амар ингэн шүү дээ. Би одоо зургтаа гараад амар ингээд ном дээрээ яриад байдаг гарууд бол үнэн дургүй байдаг байхгүй. Амар ухааны юм заагаал те. Тэгэд иргэн хин бэж тэгэд юу юм бэ гэхэл байдгүй л байна. Монгол чухал тэгтээ бол бид хэрэгтэй хэрэггүй үдэ бид хэрэггүй байна. Бид гэдэг чинь миний бид тахгүй юу? Аа. Зүг. Аа. Энийг л өгөхийг боддоо шүү дээ. Миний санснаар Лас Вегасын казинод таньд мэддэж байгаа байдаг тий. Байдаг шүү дээ. Байдаг тий. Миний чит бол Лас Вегаст байгаа шүү дээ. Байгаа тий. Байгаа. Хэдэн доллар? 25 доллар их. Ээ гоё тий. Мандала Бэй гэдэг тэр юм дотор миний чит том байгаа да. Гой тэ цаа юу гэх вэ? Гой байл яах юм бэ? Энд нэг юу мөрөөдөлт тоглоом ерөөсөө ярьж байгаа юм биш. Аа. Үхээр нэрэд
Казинод одоо ингээд $25 авахд асар шөөрөв. Америк улсын Америк нэгдсэн улсын мөнгөний тэмдэгт миний дүр зураг байгаа л гэдээ ойлгоч. Штон ч өөрөө мөнгө. Тийм ээ тийм. Тэр бүс харьяа дотроо л мөнгө шүү дээ. Тэгээ тэр дотор ч минийх байна л гэж байна. Энд чинь бас гоё бахарах шүү дээ. Бас инээл өгөхийн нэг билег тэмдэг. Тийм шүү нэрэ. Америк нэгдсэн улсын мөнгөний тэмдэгтэнд асар шөөр юу байна? Тий. $25. Казино дотор бол тэр чинь мөнгө шүү дээ. Тийм үстэ. Чек маягийн баг үстэ. Солиод авчдаг. 50,000 төгрөг хермалаад одоо ерөнхийд ингээ мөнгө мөртрөөр бас эгүүтүүлэн дээ. А? 50,000 төгрөгтэй хермалаад? Яа нэгэж. $25 ч одоо 50,000 төгрөг үстэ болоо. 50,000 төгрөг. Мөнгө мөртрөө юу? Тийм мөнгө мөртрөө хот руу орсон гэсэн бас л 50,000 төгрөгтэй юу? Тийм. Угдгад хэрэгтэй хүндээ хэрэгтэй шүү дээ. 100,000 төгрөг гэдэг нэг байдаг шүү дээ. Тэр шиг л хэрэгтэй хүндээ хэрэгтэй шүү дээ. Чиний унтлаг сайхан байлаа. Хүү хохраал. Нэрэл жаргалтай унтчихин даа. Би ч юм уу дааруулчихгүй болов уу гэл нилээн л бэлдсэн дээ уул нь. Амар гоё унтсан нэрээ. Тийм үү. Хизээч мартагдаж шүү. Ямар наача эротик үгүй бай тээ. Яв ли ятрагат. Хизээч мартагдаж шүү. Амар гоё унтсан гэдэг үг чинь одоо их сонирм байна шүү. Хайрхныхаа ингэртөө. Тий. Одоо жоохон босъё. Ургаа. Аа. Жоохон жоохон алхаж болох. За тойрол алхаж алхаж. Бүх юм бол лаглаад суув шүү дээ нэг суув. Энэ бол ингээд суух одоо чинь сомог юм гэдэг ястай холбоотой ер нь ингээд сайхан суугаад ингээд энэ японочдод энэ ер нь бол суух үедээс бас суухгүй үедээ бол суухгүй шүү дээ. Бүтэн дээр суугаад байвал халуун юм байна үстэй. Бэлтгэл мэлтгэл бол амар юм бэлээ. Би мий бол зүгээр ерөөс нь шууд очоод зүгээр эхний өдөр ороод 10 минут болоод уйлаад уцаад нутаг уцсан баг. Аа ер нь бол хөссөн хүн болгон бүх болохгүй шин бүх олон гэж том хөв зай байдаг байхгүй. Хакуа аваргын дот шоноч нэрөө зөвнөш. Та холбоод өгөлдөө. Тэгэл дээ билүүдтэй холбоод өгөлдөө. Тэгэл дээ. Аврагт ерөөсөө харин ч гүй баха. Аа чи нэг ах. Тийм бах тий. Та холбоод өгөө. Хармаагийн аваргын дот шон. Тэр жоотын төсөл холсон үстэй. Тийм үү. Хакуугийн дочин. Лог. Мэдээд үгүй. Хакуу аврагын битүүлийн нэвтрүүлгийн үзэл энийг сонсоод манаар ханасаа л гэж болсон доо. Тийм үү. Тий. Зүгээр. Магдгүй. Хүл жуулын доор чи гал төлөө сууж иж магадгүй ч тоойд. Бас сонирхолтой. Яг л Японд тасрах юм шиг байна. Би юу? Яалгацсан шүү дээ. Тийм үү. Тий. Чи миний хоёр дүүч намайг дагаж явж дандаа дагаж явдг усан байхгүй юу? Би чи 24 дэх аврах нөгөө хоёр чинь жоохон дүүнэр 19 17 18 та. Асамдэр би танилцуулаад хэвчих юм аа. Би танилцуулах юм байна. Би дандаа дагуулж явж байгаа тэгэл миний фэн клубын захирлын охинтой суусан шүү дээ. Бас шүргэн фэн клубын. Тэгээ мэдхгүй байж хагаад дараа сонсоод тэгээ нэг алгацсан л та. Тэгээл хүний хайр хэлж байгаа ч удаал та. За за тэр нэг өмсөлт хэлээ. Одоо сайхан олон хүмүүс сайхан сайхан л шүү, тэ. Олон төрүүлээ энэ чинь бас эхнэр хүний сайхан хааны жилийн хаялга гэж юм бас байна шүү. Тэгэхэд яг цаана энэ дээр л эзэмлэх юм шиг үү, тэ. Мөрөд байн бий хардаг гэдэг юм. Ба тэгээд дандаа нэг аа уу гэсэн явна гэж юу байх вэ, тэ. Үгүй үгүй цаана л гэж шүү, та тэр өөдөөсгөл юм асуулаа л. Э. Аах. Тийм байна уу? Тийм. Хацам утга шаар байгаа юм даа. Тэгээ явах. Тэгээ явах гэдэг. Тэгээ таарах. Яваа болсон болоогүй юмнууд ярихаар л хүлээж авах чадвар муу болчих юм шиг тий. Ажил хэргийн яриа байна гэлээ. Би хэлдэг шин. Юу хөө одоо тийм сонсоо хаад. Аа. Тэгтээ баяан асаах юм ээжнэ тий. Оо чи жан уу. Оо. Өөр чинь гайхамшигтай газар жиж газрын зэлж гал тулж байгаа хүмүүс шүү дээ. Ширхэг үлдэхгүй. Аа. Ширхэг тамхины иш үлдэхгүй. Аа. Явах ёстой. Аа. Дараа сайхан галаа маано тий. Манай хүү тэгдэг. Аава хог хоёул дэлхийн үйлдэл тийм ээ гэдэг. За за тэгвэл цайлчаад. Тэгье. Анаа тань. Ма энэ сөрөг. Эндээс ингэ лүүгэлтэл ингээл чигсэн зэрэг ороод ирэх яах вэ? Гараа өгөө нүдгэлөөл. Хилээ гаргаад ингээс уу шүү дээ. Өдгөлөө л. Өөр яах вэ? Шууд мөргөн шүү дээ.
Шууд мөргөн. Яах юм? Би сэний хараа. Тот тасар. Чи одоо дөр мундаг мундаг харуулчихсан үед манай өрийг зүгээр цовлаа хийчихсэн зүгээр энэ. Харж амжиг واخхад л. Бонзоо алдын гадраас харуулчихсан. Оо, уучлаарай. Зүгээр шууд гэтгэл хэрэгтэй. Яах юм? Язгуур хил ухсан арай тухайн үеийг хилдэг өөр байв л яа. Энэ одоо хаанаас ирсэн хүн бэ? Монгол аймгийн нөхдөд байна л гэж хэлэн л дээ. Тэгээ намайг бол арай өөрөөр хэлэх бах. Тэгээ таныг бол энэ нэг нөхөр байна гэл. Арай нэг би хаатай. Би хаатай. Тэгээ яах вэ? Уу тэгээ сөхрөөл тэгэл одоо монгол үчийн хэлгээр явах бах та. Агуулаа энэ гэж ярих юм бол уул муу. За чи хэл. За за. За одоо жишээ нэг тамартын гэл хэрлээ. Боол чи хэмд. Боол би алтан дөрөвгүй байна гэдэг. Ти алтан дөрөвгүй байна гэл. Тэгвэл боол моол их бах та тий. Би бол зөв шууд гихтэн. Үг дуугүй. Тий. Хоч гэрээгээ гаргаж ирвэл яах вэ? Хоч гэрээг үү? Тэгээ бүр тэгээд ингэж тавьчих дээ. Доосх юм байна л да. Зөвхөн төсөө газар ерөөсөө. Цаанаа дэрс. Энд одоо ингэж отогдох газар нь тэнцээ байхад энд гал түлэх дэмий өгөхгүй юу? Харин тий, сайхан байхад. За за за. Одоо ингээд хойд ерөөсөө тэр түүч хөө. Тэгээ түүч. Аа. Энэ ингэж хог. Түү ингэж хог хэрэггүй байхгүй юу? Хойдоо сайхан цэвэрлэж. Тэгээ. Түү. Юунес нэ харуут олоод ирэж байна уу? Хогийн харуут олоод ирэж. Энэ нэг жоо цэвэрлж байгаа байхгүй. Энэ одоо ингэ цаас мөс ингэ хайц. Нарх мархиг ерөөсөө нэг өргөсөн бол а байн байн зарим нь те. А энийг бол яах. Ингээ хог тариад иж болохгүй л те. Таар шүтэл тийм ээ. Тэгээ эргэл хог тариад. Уг нь эндээс байгальд шингэдэг бүтээгдэхүүнээр хийгээд өргөдөг бол бас өөр хэрэг тийм ээ. Тий одоо энэ ч бас идэлтэй те. Байгальх юм хангалтын шуунахон идэлдэг юм байв бас болж юм те. Тэ. Нам суулгалаа шүү дээ. Нам суулгаа. Тэ. За ямар царж байгаа. Яс саян гадаа тийг. Би болохоор алтан дөрөв дандаа юм цагаан хэдэ. Арх мэрг юусаа авчирч тавих. Арх мэрг бол хэрэггүй. Энд ч ингээд эргээд нөгөө юу яаж байгаа юм л да. Амтай олж байгаа юм л да. Цагаа нүхээ эзэд юу тэрэг гэж. Заагд утга хойлоо нэг байгальтай бас нэг хог могийн түүгээд аттайхан бодчихлоо. Ийм л юм гарч шүү дээ тий. Тийм ээ. Яг үндэ хэлэхэд би гайхдаг байхгүй. Хадаг байдаг байхгүй юу? Энэ амар хортоо шүү дээ. Юу гэж боддгоо? Би одоо хадаг мод хэмрийн давцсан марц өгөөд хүний хэмэр энэ сэрэхүү. Хүний бэлсгэл сайн сайн явах нь сэтгэлд байдаг юм шиг. Аа. Тэг байгаль хий ингэж бараг ин чи бараг боомлох шиг юм билээ шүү дээ. Тийм шүү. Модон дэгэж хадаг үлдэх чинь. Тийм. Яг одоо заншил гэдэгээр тэгтэл бол би нэг жоох эсэргүү гэдэг байхгүй. Би одоо хараа жоохон цагаан хэдэ бодоод тагаал ингээл хангаад өрчихөж байгаа байхгүй. Ингээл болоо. Харих марих ингээд шил савтаар хийж болохгүй байхгүй.
Яг байгаа учраас би үлдээш байхгүй бол бүгдийг хаймаар байна л да. За зөв нэг юм. Яг тачлаа. Иймэрхүү байна тий. Одоо модноос уудаг янз янз би бол шууд тасдсан шүү дээ. Одоо ингээд миний хаалгаар ингээд боогоо тэгвэл ингээд. Одоо жишээ энд өргөсөн хадаг байна шүү дээ. Тэнд бас салхинд унсан байгаа байхгүй. Одоо энэ тэнд ингээд хадаг байж байгаа байхгүй. Энэ буруу байхгүй. Ийсэж хөө. Ингээд ч ингээд хог байгаа шээ тий. Наадаура задарчжээд. За яах вэ? За за баянга. За баянга өсөөч хайлаарэ. За. Ерөнхийлөгчийн шийдвэр богдхон хайрхан уул хан энтэй охин нэгэр уулыг тайх уламжлалыг сэргээх санаачлагыг дэмжих тухай гэдэг. 95 оны 5 сарын 6-нд гарсан юм байна тийм ээ. Тийм ээ. 95 оны 5 сарын 16. Тэгээ засгийн газрын тогтоолны энэ дээр бүр сүүл гарсан юм уу хаа шиг. Үндэсний багцлалт хайрхнаар зарлах тухай. За энэ яах вэ зүгээр загвар стил ахын. 13 оны 11. Монгол улсын засгийн газрын тогтоол 13 оны 11 сарын 2-ны дугаар 364 үндэсний багцлалт хайрхнаар зарлах тухай. Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 33-р зүйлийн 1-р хэсэг заасны үндэслэл Монгол улсын засгийн газраас тогтоох нь Монгол төрийн тахилт болон Монгол улсын бүх зэргийн хар сүлттэй тахилт бурхан халдун хайрхныг Монголын ард түмний эсвэл хиймрийн бэлгэдэл болгон үндэсний бархалт хайрхнаар өргөмжлөн залсгаа. Үндэсний бархалт хайрхныг олон нийтэд зарн тунхлах, сурчлах, ажлыг зохион байгуулах, байгууллагыг байгаль орчин нөхөн үгдийн сайд, соёл спорт аялал жуулчлалын сайд, оюун гэрэл нарт даалгасан. Монгол улсын ерхий сайд алтан уйг байгуулах. Шийдвэр нь бол 95 онд юм байна л да. Тийм ээ. Тэгэхээр хоёулаа өнөөдөр бол бас энэ бахархал хайрхныг бас тодорхой юмэр бас том олон танилцуулж байна. Хойд өнөөдөр хогоо төвж. Хогоо төвж. Бахархал хайрхан гэдэг архив авчирч тавьж болохгүй. Тийм биз? Тамхины шиш хийчихэж болохгүй. Тийм. А тхэн тамхилж болно. Ер хэн гал гаргаж болно. Тийм. А арай хайдаг газрын өөр газар л болохгүй юу? Өндөр дээр бурхан халдун чамааг өглөө бүр милааж өдөр бүр тахиж бай. Үүрийн үрийн үрд үүр тахиж үе тутам үүр чүдий Чингис хаан. За за. Жаа болч. Энэ нэг нь бас нэг цараанч нэг Энийг нь жоохон бөхлөөд татчихвал хүн дээр байна тийм ээ. Энэ бүр болторцсон юм аа л та. Аа. Сойчхор юм байна уу? Болч өгнө. Хэр татчихж байна? Доо сайхан болчих. Тэнийг. Ой. Тасаа. Алий алий чи юм яасан юм? Ямар гамгүй залуу чи. Сэтрэш нь ч өвөрцөн байгаа байхгүй. Өвөрцөн байгаа учраас зөвэл хоёлоо торгоцгоох, торгоохот бол гай. За дахиад заах. За. Болчо. За. Ха? За. Болчо. Дахиад за. Алчилч. Энэ гол зөсөн самбараа шиг юу л те? Ийм бодлого байхгүй. Юу л зөсөн гол юм. Тийм л. Тэстэ угна. Тухайн алтууны үрд хотглоод тодо буцах чинь. Гэтэ нэг юм уриалгах гэж байгаа тий аврага. Аврам намыг энийг ингээ бэлэн байлгаад тавь гэсэн. Дараачийн хүн ирэхэд хичнээн таны галт нь мод уусан ч гэсэн дараачийнхаа бас отгч энэ аялж яваа хүмүүстээ бас ихний цай надад бэлэн байг гэсэн уриалга. Бид нар амьдрал жижиг юмнаас эхлэх шлээ тий. Яг хөт баянгаагаас хүртэж байгаа юм чинь тэгээд бэлдээ тавьчих хэрэгтэй сайхан. Тэ хүртэж байгаа юм чинь бидээ хүртэж хогоо төвчлөө чи машин дээр нэг ямар ч ус нэг хоёр шууда хоёр удаа хог авчлаа. Тэгээ хогоо төвчлээ. Тэгээд дараа чи ингээ бэлдээ тавьсан цайгаа чанаа дуусан хүмүүс бол буцаад явахтаа бас дахиад бас дараачийн хүмүүс бас ингээд хогоо сайхан цэвэрлээд хамгийн ихнийх нь аян замынх нь алжаалын тайлах ихний цайных нь модын бас бид нар бэлдээ тавих. Ер нь унан гэх байгаал да тэргээл яах. Энэ сага ирүүл модыг бол унгаж болохгүй. Тийм. Энэгээр унан байгаа машин та хүмүүс ирж байгаа юм чи өөрөөсөө сайхан унанга цэвэрлээд галаа төлнө шүү дээ мэдээж төгнө. Сайхан галаа манаад дараа нь галаа сайхан унтраагаад одоо тэгээ хаврын цаг хэр бол бас цэвэл дээ сайн яхах хэрэгтэй. Энэ модон дээр сайхан бэлдээ дараачийн хүн дээр ирэх. Одоо ингээл битэрийн дараас тайлг майлг гээл одоо зөндөө имэглэн шүү дээ. Тийм. Битэрээс өөр хүмүүс сүсэж залбирх хүмүүс ихэрнэ. Тийм. Бэлдээ төгслөө болж шүү дээ. Болж байна. Тийм. Ингээл сайхан бэлдээ тавьчвал энэ цэгсний бэлдээ тавьчвал тийм. Хөрөөд сэтгэл сайхан юм да.
Тэ шт. Тэ. Ямар аав хөөхтөн ухал та тэ. Тэр гэлжсэн би. Харин би. Тэ. Одоо ингээд босхын даван дээр очиод хайрханда өргөлөө өргөөд тэгээд хатын зүг юм жолоо зал. Тэг. Мариндоо. Сайхан байш. Буцмааргүй л. За удаал юм байл. За аврага. Өв. Асаа шүрөө аврага, давгаа ахаа. Миний амьдралд магадгүй миний энэ телевизийн амьдралд хамгийн мартагдчихгүй нэг орой өнгөрч ийн. Үнэхээр хиймрэн салхин дээр үсэн таншиг ирхэмтэй хамт. Энэ Монгол төмний бархал болсон, энэ шүтэн болсон бурхан халдун хайрхны үрт. Тэр салхиг энэ хайрхны нүмер болгоод бас таны нүмер дор ийм сайхан унтсандаа тантай таван үг солиод таны хөсөлмөрөөдлийг сонсоод ярилцаа танах үнжих үнэхээр сайхан байлаа. Араас нь тавгээ цохиход дүвгээ цацсан. Одоо тэр баргийн цочоон би цочхоргүй боллоо шүү дээ аваргаа. Одоо бол тийм цохио одоо ер нь мэддэг болсон учраас баярлаа танд. Үнэхээр юм баярлаа. Тэгээд би ер нь хилээд байгаа. Хэлсэмд хүрх гэж одоо их явдаг хүн. Яг цаг нарны эрхшээл тэгээд цаг хугацааж гарахгүй юм. Тэгээд энэ өдрийг бас 7 жилийн дараа хоёлог бас нэг хэлсэн амдаа хүрээд энэ Монгол төмний шүтэн болсыг хайрхны өвөр дор хонж чонн дахны мөрж хорвоо ертөнцийн олон өөрийнх нь дотоод сэтгэлийг бас нэгэн цаг туваалцсан таатай байна. Гэлээ. Би анх өөрөө чинь ах гэж бодчихсон надаас. Тэ энэ одоо яриан дээр гарах бах. Тэ надаас дүү байна. Хоёлаа сайхан ивэл ганцаг нийллээ. Баян хангал ус авдаг бид нэг сайхан ивэлдэд авч альва зам зурын бэрхшээлийг маань ивэж сайхан яваад ирлээ. Тэгээ сэтгэл өндөр байна. Тэгээ өглөө сайхан цагаа уучлаа. Ярих ярээн одоо ингээд ер нь нэлээд л уудлаа сонссон болов гэж бодож байна. Сэтгэл өндөр байна. Тэгээ би шамд бас нэг ер хүн байна да тэгээд би шамд бас нэг дурсгалын зүйл авчирсан. Би энэ ер хүн бас нэг хутгатай байх хэрэгтэй. Энэ монголчуудын хийж байгаа Таун нүдэн гэдэг брендийн утга. Энийг шамд бас ер хүн бас энэ таун нүдэн гэж отов. Ийм утга байгаа маа. Тэгээ би энийг шамд бас ер хүн бас утгатай явах хэрэгтэй. Тийм учраас энэ утгыг одоо бас цагаан сарын бас өндөр өөрчн бэлгэлээ. Тэгээ энэ бол ер нь бол альва юм дэр чинь бол морин дэлний ир дээр сая усан монголчууд бол мэдээж зэрэгтэй явсан байж таараа. Тэрийг бэлгэшээ гэж шамд энийг энэ утгыг бас бэлгэлээ. Энэ таван нүдэн гэдэг брэнд байна. За. За баярлаа. За амжилт хүсье. Баярлалаа. Нэмэртэй явах болтугай. Баярлалаа. Тий. Эртээ явах болтугай. Дайчин байх болтугай. Аливаа хэсэд саад бэрхшээлийг бол зүсэл гарах. Нэмэртэй явах болтугай. Хичээж баярлалаа. Баярлалаа. Хичээж баярлалаа. Тий. За. Хичээж явна. Тий. Ахтөгийн зам бүлээн байх болтугай. За. Гэртээ ах зам бүлээн байх болтугай. Өргөө бүнд цай. Хайрхан. Дахиад жилт. Монгол төмний заяа өөдөө хосоо холтгоо өөдөө байх болтгоо. За. Хүн заяа шанцтай байх болтгоо. За. За ингээ гэрийн зүг бордё доо.